Монгол Улсын нийгмийн даатгалын байгууллага анх 1942 онд Монголын үйлдвэрчний хэвлэлийн төв зөвлөлийн нийгмийг аюулаас хамгаалах хэлц нэртэйгээр 4 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж байсан бол өдгөө хөгжлийн 75 жилийг туулж нийгмийн даатгалын төв орон нутгийн байгууллагад ажиллаж буй 1500 гаруй нийгмийн даатгалын байцаагч ажилтнаар дамжуулан нийгмийн даатгалын тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэх, хамрагдалтыг нэмэгдүүлэх, нийгмийн даатгалын сангийн орлогыг бүрдүүлж зарлага санхүүжилтийг цаг хугацаанд нь гүйцэтгэх, нийгмийн даатгалын үйлчилгээг даатгуулагч иргэдэд шуурхай үзүүлэх, үйлчилгээнд дэвшилтэд хэлбэр нэвтрүүлэх, тооцоолол судалгаа хийх болон бусад чиглэлийг амжилттай хэрэгжүүлж Монгол улсын хүн амын нийгмийн баталгааг ханган ажиллаж байна. Эрүүл мэнд нийгмийн даатгалын байгууллага нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг бөгөөд удирдах дээд байгууллага нь нийгмийн даатгалын үндэсний зөвлөл юм а. Засгийн газар ажил олгогч даатгуулагчийн төлөөллөөс бүрдсэн тус зөвлөлийг улсын хурлаас 6 жилийн хугацаатай томилон ажилуулдаг. Эрүүл мэнд нийгмийн даатгалын ерхий газар нь доод чатны байгууллагынхаа үйл ажиллагаанд хяналт тавьж, мэрэгжил арга зүйн удирдлагаар хангах чигүүргийнхээ хүрээнд нийслэлийн эрүүл мэнд нийгмийн даатгалын газар, аймагуудын эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцийг удирдлагаар хангаж, тэдгээр нь дүүргүүдийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилтэс тасаг, сумын нийгмийн даатгалын тасаг байцаагчдыг мэрэгжил арга зүйгээр ханган ажиллаж байна. Эрүүл мэнд нийгмийн даатгалын төв байгууллаганд хамгийн газар, нийгмийн даатгалын бодлогын хэрэгжилтийн газар, эрүүл мэндийн даатгалын бодлогын хэрэгжилтийн газар, санхүү бүртгэлийн газар, хяналт шалгалтын газар, эмнэлэг хөдөлмөрийн магадлага төв комисс болон мэдээллийн технологийн төв гэсэн харьяа газруудтай. Мөн бүгд найрамдах Солонгос улс дахь нийгмийн даатгалын үйлчилгээний албыг хамааруулдаг. 40,000 гаруй ажил олгогч, 1 сая гаруй даатгуулагчдынхаа төссөн шимтгэлээр улсын төсвийн орлогын 4/1-тэй тэнцвүүц хэмжээний нийгмийн даатгалын сангийн орлого бүрдүүлж, тэтгэвэр дэтгэмж, эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээг жилд давхарсан тоогоор 5 сая орчим даатгуулагчид үзүүлж байгаа нь нийгмийн даатгалын үндэсний тогтолцооны өнөөгийн хөгжлийн түвшин цар хүрээг элтгэн харуулж байгаа юм. Манай байгууллага нь өсөн дэвших хэрмэлзэлтэй мэрэгсэн чадварлаг ёс зүйтэй хүний нөөцөд төшөглөн үйл ажиллагаагаа цаг үргэлж сайжруулж, түншлэл хамтын ажиллагааг дэмжин харилцан уур ашигтай хамтран ажиллаж, бүх нийтийн насан туршийн нийгмийн баталгааг хангахуйц чадамжтай хэрэгцээ шаардлагад нийцсэн цогц үйлчлэгээ бүхий даатгагч болно гэсэн хэтийн зорилго алсын хараанд ор нэгдэн уламжлал шинжилгээг хослуулан хөгжин дэвшихээр ажиллаж байна. За Монгол улсын нийгмийн хамгааллын тогтцооны талаар мэдээллийг та бүхэнд хүргье. За энэхүү мэдээлэл маань дотроо 6 агуулгатай. Нэгдүгээрт нь манай одоо энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын тогтолцоонд тулгарч байгаа зарим асуудлууд, хэрэгжүүлэх арга хэмжээнүүд, хоёрдугаарт нь Монгол улсын тэтгэврийн даатгалын тогтолцооны тухай тооч мэдээлэл, гуравдугаарт нь манай тэтгэврийн тогтолцоонд тулгарч байгаа асуудал, дөрөвт нь шинжилгээний зорилтууд, 5 дугаарт нь шинжилгээний зорилтын хүрээнд боловсруулж байгаа хуулийн төсөл, 6 дугаарт нь нийгмийн хамгааллын хилцээр гэсэн агуулгаар та бүхэнд мэдээлэл өгөхөд бэлэн болж байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын тогтолцоо бодлогыг та бүхэнд энэ зургаар харуулж байна. Тэгэхээр энэ хөдөлмөрийн бодлого гэдэг нь өөрөө манай яамны хувьд боловсрол, хүн ам зүй, нийгмийн даатгал, нийгмийн халамж гэсэн энэ дөрвөн үндсэн бодлоготойгоо тус бүр уялдаатай. Энэ бодлогууд маань нийлбэр нь эдийн засгийн бодлоготойгоо бас нийлбэр зохиц байдлаар уялдаатай явж байна. За дараагийн слайдн дээр гарах мэдээлэл нь энэ тухайлсан салбар бүрд нийгмийн даатгал яаж холбоотой байх талаар бас нийлмэл ойлголтыг та бүхэнд өгөх болно. Хөдөлмөрийн зах зээлийн өнөөгийн байдлын мэдээллийг та бүхэнд тооч дурдъя. За өнөөдөр 12 онд ажил хөдлийн түвшин 7.7% байсан бол 16 оны байдлаар 10.4% хүрсэн өссөн үзүүлэлттэй байна. За ажилгүй хүний тоо маань 57 мянгад одоо хүрсэн байгааг та бүхэн харж байна. Тэгэхээр нийгмийн даатгалын зах зээлд, хөдөлмөрийн зах зээлийн ажилгүйдлээр дамжиж яаж нөлөөлдөг вэ гэхээр нийгмийн даатгалын хамралттай шууд хамааралтай байдаг. Тийм учраас ажилгүйдлийн түвшин хэдий ч их бага байна. Нийгмийн даатгалын хамралт төдий чинээ их өндөр байдаг юм, уруу хамааралтай байдаг юм аа. Жишээлбэл ажилгүй хүмүүс маш олон болвол нийгмийн даатгалт хамралтын хэмжээ бас дагаж буурдаг гэсэн үг. Орлоготой шууд хамааралтай байдаг. За дараагийн нэг үндсэн ойлголт бол амжиргааны баталгаажуулах доод түвшний өөрчлөлтийн талаар мэдээллийг бас өгөх хэрэгтэй. Эдийн засгийн хүн ам зүйтэй холбоотой олон доод түвшний үзүүлэлт байдгийг
нэг үзүүлэлт бол амжиргааны баталгаа ажиллах доод түвшин байдаг. Тэгэхээр энэ түвшний хэмжээ тэтгэврийн тэтгэврийн доод хэмжээтэйгээ нийгмийн халамжийн салбараас олгож байгаа тэтгэврийн хэмжээтэйгээ бас шууд уялдаатай байд юм аа. Хөдөлмөрийн салбарт тулгарч байгаа үндсэн 4 асуудлыг ярих юм бол одоогийн байдлаар төрөнд дурдсан ажилтнууд л өндөр байна. Хоёрдугаар гэх юм бол мэргэжилттэй ажилтан хөнгөч дутмаг байгаа. Гуравдугаарт нь цалин хөлсний тогтолцоо бас зөв зүйтэй биш байна. Сүүлийн ойлголт нь бол иргэдийн орлого амжиргаанд нь хүрэлцэхгүй байна. Бас үнэтэй холбоогүй боловч үйлдвэрлэлийн осол гэмтэл бас амьдралд бол нэлээд хөндөр гараад байгаа гэсэн үзүүлэлт байгаа. Өмнөөс нэг үзүүлэлтийг сонгож ярихад жишээлбэл мэргэжилттэй ажилтнууд дутмаг байна гэдэг ойлголт маань эдгээр чинээ зах зээл дээр хөдөлмөрийн зах зээл дээр хөдөлмөрлөх хүмүүс байгаа боловч тэдгээрийг авч ажиллаж байгаа ажилтны ажил олгогчийн шаардлагыг хангахгүй байгаа бол бас энэ ажлын нэрэлтийг хангаж чадахгүй төвшөнд хүрч байгаа. Тэгэхээр энийг даваад бас энэ ажил хөдөлгөөний төвшин бас шууд холбоотой байх юм үндэслэл гарч иж байгаа. За хүн ам зүйн салбарын өнөөгийн байдлыг товчхонд ордъё. Хүн ам зүйн хувьд бол Монгол улсын нийт хүн ам 2016 оны эцсийн байдлаар 3 сая 60 мянгад хүрсэн байна. За үүнээс хүн амын дундаж өсөлтийн хувийг гаргах юм бол 2.1% байгаа. За ядуу хүн амын байршлыг хот хөдөөгөөр нь ангилж үзэх юм бол хотод үндсэндээ нэлээд өндөр хувь 56 орчим хувь, үлдсэн хувь нь хөдөө амьдарч гэсэн дүр зураг харагдаж байна. За энэ багам дээрээс хүн ам насны бүцгсэн үзүүлэлтүүдийг та нар харж болно. Энэ дээр бол хамгийн өндөр үзүүлэлтийг бол ногоон үзүүлэлт буюу 15-аас 59 насны бүлэг эзэлж байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр яг өнөөдрийн байдлаар манай Монгол улсын хүн ам зүйн бүтц бол нийгмийн даатгалын салбарын тогтолцоог өөрчлөхөд бол нийгэм таатай бүтцээр ирчихсэн байгаа гэсэн. Энэ бол нэг даатгалагчийн ард байгаа тэтгэвэр авагчийн тоо нэлээд боломжийн түвшинд байгаа харагдаж байгаа. Гэхдээ энэ байдал маань бас урт хугацаанд үргэлжлэхгүй. Тодорхой хугацааны дараа энэ таатай нөхцөл маань хүн ам зүйн насны бүтцтэй хамаараад бас нэлээд сөрөг үзүүлэлт рүү орох юм дүр төлөвтэй байж байна. За хүн ам байршлаар гэсэн юу тэр цаатлын график харуулж байна. Тэгэхээр хот суурин газарт эзэлж байгаа амьдарч байгаа хүний тоо маань нэлээд өндөр бараг 70% рүү орцсон байж байгаа. Энэ дээр бол нийслэл хотыг оруулж байна, аймгийн төвийг оруулж байгаа юм дүн байгаа. Энэ үзүүлэлтүүд ч явандаа хот суурин газарт суурших хүмүүний тоо яванд уулам ихсэх хандлагатай байгаа. Энэ ямар үзүүлэлтийг цааш дүр даваар авчрах вэ гэх юм бол хот суурин газрын сууршилттай холбоотойгоор осол гэмтэл, үйлдвэрлэлийн осол, ахуй осол, энэ өвчлөлийг бас нэлээд нэмэгдүүлэх юм хандлагыг бас цаашдын үр дүнд авчрах юм аа. За хүн ам зүйн салбарт тулгарч байгаа асуудлын хамгийн гол нийгмийн даатгалын салбартаа тулгарч байгаа асуудал нь хүн ам зүйн насжилт байгаа. За насжилт гэдэг ойлголт нь үндсэндээ хөдөлмөрийн насны хүмүүсийн тоо багасаад хөдөлмөрийн бус насны буюу одоо 60-аас дээш насны хүмүүсийн тоо ихсхийг хэлж байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар манайх бол хүн ам зүйн цон хувь буюу ажиллах хүчний маш таатай нөхцөлтөр байгаа боловч 2030 оноос эхлээд насжилт нэмэгдсэний улмаас настай хүмүүсийн тоо нэмэгдээд яг ажлын байран дээр, ажлын зах зээл дээр, хөдөлмөрийн зах зээл дээр гарах ёстой, ажиллах ёстой хүмүүс залуучдын тоо маань багасах юм хандлагатай болж эхэлж байгаа гэсэн дүр зураг харагдаж байгаа. Нийгмийн халамжийн тогтолцоо гэж тогтолцооны талаар тооч мэдээлэл өгье. Энд одоо нийгмийн хамгааллын тогтолцооны нэг гол одоо их сурвалж бол нийгмийн халамжийн тогтолцоо байдаг. Нийгмийн халамжийн тогтолцоо гэдэг маань нийгмийн даатгалын салбарт ямар нэгэн байдлаар харьяалагдаж байгаагүй, даатгуулж байгаагүй төрөөс зайлшгүй тэр хүмүүсийг асрах ёстой хүмүүсүүдийг халамжлах тогтолцоо халамжийн тогтолцоо гэж байгаа. Бүх зардал нь бол төсвөөс гардаг юм бас онцлогтой. Тэгэхээр халамжийн тогтолцооны гол одоо тулгарч байгаа асуудал нь юу вэ гэхээр зорилттой бүлэгт чиглээгүй асуудал хамгийн чухлаар тавигдж байгаа. Яг тухайн хүнд яг хэрэгтэй цагт нь хэрэгтэй тусламжийг нь бүх асуудал одоо манай халамжийн тогтолцоонд үнэхээр тулгарч байна. Тэгэхээр халамжийн тогтолцооны асуудал маань нийгмийн даатгалтайгаа яаж уялддаг вэ гэхээр хит халамжилсан тогтолцоо нийгмийн даатгалын хамралтыг бууруулдаг. Тэгэхээр хүмүүс маань халамж хэрэг аваад байна төдөж хинэгээрээ даатгалт хамралтыг нь одоо дур сонирхлыг нь хүсэл эрмэлзлийг нь бууруулдаг учраас халамжийн тогтолцооны гол онцлог бол зүй зохистой проценттой тодорхой зорилт бүлэг чиглэсэн тодорхой дүнтэй тодорхой цаг хугацаанд дэмжлэг үзүүлэх юм гол үндсэн зорилготой байх ёстой гэдгийг энэ слайдаас бол та бүхэнд харуулж байна. За одоо
дараагийн одоо нийгмийн хамгааллын тогтолцооны томоохон бүрэлдэхүүн хэсэг болох нийгмийн даатгалын тогтолцооны талаар мэдээлэл өгье. Нийгмийн даатгалын тогтолцоог бол ямар нэгэн байдлаар хуулиар одоо ямар нэгэн тогтолцоог хуулиар хэрэгжүүлдэг. Нийгмийн даатгалын тогтолцоог хэрэгжүүлэхэд одоо мөрдөж байгаа хуулиудыг та бүхэнд харж байна. Хэллэгийн хувьд бол нийгмийн даатгалын багц хууль гэж нэрлэдэг. Нийгмийн даатгалын тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль гэх мэтлэн гэдэг энэ 8 төрлийн хууль бол нийгмийн даатгалын тогтолцоог улс орон даяар хэрэгжүүлэхэд мөрдөж байгаа манай үндсэн гол хууль болж хувирж байгаа. За тэтгэврийн даатгалын тогтолцоо гэдэг нь нийгмийн даатгалын тогтолцооны нэг том бүрэлдэхүүн болж байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын тогтолцоо өөрөө одоогийн манай хуулиар 5 сангаас бүрдэж байгаа. Тэтгэвэр, тэтгэмж, эрүүл мэнд, ажилгүйдэл, үйлдвэрлэлийн осол гэдэг. Энэ 5 сангийн хамгийн том сан, хамгийн их хамралт шаардсан, хамгийн их зардал орлогыг бүрдүүлдэг энэ сан бол тэтгэврийн даатгалын сан байгаа. Тэгээд тэтгэврийн даатгалын тогтолцоог тухайлд нь авч үзэж байгаа шалтгаан нэ. За манай тогтолцоо бол 1995 онд хуулийн батлагдаж мөрдөгдөөд ирж байгаа нийгмийн даатгалын тогтолцоо байгаа. За бүрэлдэхүүн одоо тогтолцооны санхүүжилтийн хувьд бол эв санааны нэгдлийн зарчим буюу одоо төлж байгаа даатгуулагчийн мөнгө нь одоо тэтгэвэр авч байгаа ахмадуудын мөнгөнд очиж зарцуулагддаг юм гол үндсэн агуулгатай. 1999 онд баталсан нэрийн дансны тухай хуулиар 1960 оноос хойш төрсэн даатгуулагч нэрийн дансны данс нэгээд энэ данснаас тэтгэвэр гаргахаар зохицуулсан ийм хуулийн тогтолцоо явж байна. Гэхдээ бүхэлдээ энэ маань санхүүжилтийн хувьд бол pay-go систем буюу одоо эв санааны нэгдлийн тогтолцоо санхүүжилтийн хувьд тэтгэвэр боддог аргийнхаа хувьд бол 95 оны хууль маань өөрөө цалинд суурилсан аргаар буюу одоо 5 жилийн цалин сонгож тэтгэвэр гардаг бол 99 оны хуулиар бол нэрийн даасандаа хэдий ч нэг мөнгө цуглуулсан байна. Төдий ч өндөр тэтгэвэр авах юм аргаар боддог эмцэн юм хоёр тэтгэвэр бодох аргатай явж байна. За одоо би та бүхэнд товч статистик танилцуулъя. Энэ товч статистик маань тоонууд маань 2015 онд, зарим нь 2016 онд суурилсан юм тоонууд байна. Тэгэхээр нийт манай хүн ам бол 3 сая гэж дурдсан. Даатгуулах ёстой хүний тоо бол 1.4-өөс 1.5 сая гэж үздэг. Энэ даатгуулах ёстой хүмүүсүүдийн 1 сая орчмыг нь бол нийгмийн даатгуулсан амжилттай явж байгаа. За нийтдээ ажил олгогчдоос 42 мянган ажил олгогч нийгмийн даатгуулагчаар бүртгүүлээд ингээд улс орон даяар явж байна. Жилд дунджаар нэг 5.5 сая иргэн давхарцсан тоогоор нийгмийн даатгалын сангаас үйлчлэгээ аваад явж байна. Энэ дотор бол тэтгэвэр, тэтгэмж, эрүүл мэнд, ажилгүйдэл, үйлдвэрлэлийн осол бүгд ороод давхарцсан тоогоор 5.5 сая хүн үйлчлэгээ авч байна. Тэтгэвэр авагчийн тоо бол 372 мянган хүн байна. За ингээд өнөөдрийн байдлаар бүрэн тэтгэврийн доод хэмжээ 251 мянга байгаа. Энэ бол 20-с дээш жил ажилласан хүний одоо өгдөг доод хэмжээ, тэтгэврийн доод хэмжээ. Хувь тэнцвэрийн тэтгэврийн доод хэмжээ 216 мянган төгрөг байна. Дундаж тэтгэврийн өндөр насны тэтгэвэр авагчдын тоо бол 261 мянган хүн байна. За тэтгэврийн засаг хүний тоо 180 мянга байгаа. Энэ дээр бол ялангуяа жинсэн болон амарцны буюу одоо манайхан бол декрет гэж ярьдаг. Тэр хүмүүсийн тооны өсөлт бол сүүлийн жилүүдэд нэлээд өндөр өсөлттэй байж байгаа. За одоо манай тэтгэврийн даатгалын тогтолцооны мөнгө урсгалыг ингээд цикл байдлаар та бүхэн танилцуулах их ойлгомжтой байдлаар. За энэ дээр хамгийн их асуудаг асуулт бол одоо залуу даатгуулагчдад миний төлж байгаа мөнгөөр нь хаашаа явдаг юм бэ? Одоо хэн аваад хэн зарцуулаад байна гэсэн асуулт гардаг. Тэгэхээр энэ цикл дээрээс харахад 1 сая даатгуулагч 1 жилд 817.9 тэрбум төгрөгийн шимтгэл төлж байгаа 1 жилд. За энэ төлсөн шимтгэлийг нэрийн дансанд нь очиж бүртгээд гэхдээ хийсвэрээр бүртгэдэг. Хуулиар бол хийсвэр дансан дээр нь та яг даатгуулагч одоо иргэн Б жилд одоо жишээлбэл 10 сая төгрөгийн шимтгэл төлсөн байна гэж бүртгэлийн хийчээд бодит яг мөнгөнд төлсөн шимтгэлийн дүн бол одоо тэтгэвэр авч байгаа 261 мянган өндөр настангуудын тэтгэвэрт нь шууд мөнгө нь гэж дамжиж явдаг байж байгаа. Энэ бол хойролтын тогтолцоо буюу одоо pay-go тогтолцоо гэж хэлдэг. Одоогийн залуу үе ахмад үеийнхээ тэтгэврийн санхүүжилтийг хариуцна гэсэн тогтолцоо явж байгаа. За тэгээд одоо энэ төлж байгаа шимтгэлээс тэтгэврийг олголоо. Тэгээд төрөөс хариуцах тэтгэврж бас бий. Энэ бол 95 оноос өмнө тэтгэвэр тогтоолгосон хүмүүсүүдийн тэтгэвэр болон цэргийн тэтгэврийг төрөөс бас хариуцдаг. Энэ тэтгэврийг бол төсвөөс мөнгөний гаргаж өгнө. Тэгээд алдагдал бас байгаа. Алдагдлыг бол
улсын төсвөөс хариуцсан явж байгаа юм дүнтэй байна. За одоо би дараагийн үндсэн 3 дугаар асуудал руу орж байна. Энэ бол нийгмийн даатгалын тогтолцоонд тулгарч байгаа асуудал, тэр дундаа тэтгэврийн даатгалын тогтолцоонд тулгарч байгаа асуудлыг та бүхэнд дурдъя. За дараагийн нэг асуудал юу вэ гэхээр хүн амны насны бүтцийн өөрчлөлт байж байгаа. Тэгэхээр энэ графикэн дээр ямар асуудал харуулж байна гэхээр 2012 оны эцсийн байдлаар яг хөдөлмөрийн насны зах зээлийн хүмүүсүүдийн тоо энэ гол хэсгээр харагдаж байгаа. Энэ дээр харагдаж байна. Нэлээд өндөр байж байгаа. Харин тодорхой хугацааны дараа буюу 2085 онд хөдөлмөрийн насны хүний тоо нэлээд багасаад ахмад насны тоо нэлээд өсгөр байж байгаа. Тэгэхээр энэ цаашдаа юг харуулах вэ гэхээр шимтэл төлдөг даатгуулагчийн тоо багасаад харин тэтгэвэр авдаг хүний тоо ихсээд зардал нэлээд нэмэгдэх юм байна гэсэн хандлага бол энэ судалгаагаар ингээ гарсан байж байгаа. За дараагийн нэг асуудал нь юу вэ гэхээр дундаж наслалт бол цаашдаа нэмэгдэхээр байгаа. Энэ нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авдаг 372 мянган хүний хүн дээр хийсэн судалгаа. Энэ судалгаанаас юу харагдж байна гэхээр 2020 он гэхэд эрэгтэй хүн 60 наснд хүрсэн эрэгтэй хүн 2020 он гэхэд цаашдаа 16 жил тэтгэвэр авах бол эмэгтэй хүн 55 наснд хүрснээс хойш 24 жил шахуу хугацаанд тэтгэвэр авахаар юм судалгаа гарсан байж байгаа. Тэгэхээр энэ хугацаа маань цаашдаа улам нэмэгдэхээр ингээд байж байгаа. Тэгэхээр насжилт нэмэгдэж гэдэг бол тэтгэвэр авах хугацаа уртсан гэсэн үг. Тэтгэвэр авах хугацаа уртсан гэдэг нь тодорхой хэмжээгээр зардлын нөлөөллийг даатгалын сан дээр үзүүлнэ гэсэн үг. За энэ судалгаан дээр ямар асуудлыг харуулсан бэ гэхээр энэ улаан график бол 65-аас дээш настай хүний нийт хүн амд эзлэх хувийг харуулж байгаа. Тэгэхээр та бүхэн харж байна. Одоо 2017 онд энэний завсар байгаа. Нэг ийм хувьтай байгаа бол явандаа цаашдаа нэмэгдээд 2095 он гэхэд нэлээд өндөр хувийг 15-20 орчим хувийг эзлэхээр ийм дүнтэй байж байна. За одоогийн байдлаар ажиллаж байгаа хуулийн төслүүд ингээд 8 төрлийн хуулийн дээр ажиллаж байна. Одоо жишээлбэл нийгмийн даатгалын ерөнхий хууль гэж эхэлж байна. Энэ дотор ингээд шинжилсэн найруулгууд голчлон явж байгаа 6 хуулийн дээр бусад 2 хууль жишээлбэл малчин тэтгэврийн тухай хууль, хувийн тэтгэврийн нэмэлт даатгалын тухай хуулиуд бол цоо шинээр боловсруулж байгаа юм асуудлууд байгаа. За хуулийн төсөлд үүнээс гадна хуулийн төсөлд бас дараах асуудлуудыг наривчлан тусахаар ажиллаж байгаа. Үүн дотор нийгмийн даатгалын байгууллагын тогтолцоо нь ямар байх юм бэ? Засаглалын хэлбэр нь ямар байх юм бэ? За нийгмийн даатгалын нэвтлэн боотох бүртгэлийг олон улсын нэвтлэн боотох бүртгэлийн чиг хандлагатай нийцүүлэх ажлуудыг тусах хэрэгтэй байгаа. Мөн нийгмийн даатгалын сангийн чөлөөт үйлдвэрлэл буюу чөлөөт мөнгө хөрөнгийг ямар менежментээр ямар зохицуулалтаар хаана байршуулах асуудлыг хуульдаа бас нэлээд дэлгэрэнгүй оруулах асуудлыг судалж оруулж байна. Үүнээс гадна нийгмийн даатгалын үйлчлэгийг цахимжуулах, нийгмийн даатгалын үйлчлэгээ авч байгаа даатгуулагч иргэдэд үйлчлэгийг түргэн шуурхай болох асуудлыг хуулийн төсөл тусахаар бас ажиллаж байна. Үүн дотор 2019 оноос эхлээд нийгмийн даатгалын дэвтэргүй болох зорилтыг тусгаж ажиллаж байгаа. За нийгмийн даатгалын шимтгэл хураах процессыг бас нэлээд сайжруулах шаардлагатай байгаа. Жишээлбэл нийгмийн манай улсын өргөн дэлгэр уудан нутагтай маш тархаа бутархай орчнуудын ийм газарт ямар сайн систем хэрэгтэй вэ? Шимтгэл хураалтан дээр гэсэн асуудлыг бас хуулийн хүрээнд тусгаж байна. За үйлдвэрлэлийн осол болон ердийн ослын хувьд бол одоо осол болон гэмтэл гарсны дараа тэтгэвэр тэтгэмжих асуудлыг илүү тусахаас илүүтэйгээр ослоос урьдчилан сэргийлэх, ажлын байрны эрүүл ухааны шаардлагыг хангах асуудлуудыг холбогдох хууль тусахаар одоо ингэж ажиллаж байна. За хамгийн сүүлийн сэдэв бол нийгмийн хамгааллын хилцээр байгаа. Тэгэхээр нийгмийн хамгааллын тогтолцооны нэг томоохон асуудал бол нийгмийн хамгааллын хилцээр байдаг. Тэгэхээр 90 оноос хойш нийгмийн шилжилтийн үеэр маш олон монгол иргэд гадаадд олон оронд очиж ажиллаж байгаа. Тэгээ энэ иргэдийн хувьд бол тухайн улс орондоо шимтгэл төлж байгаа нэг хэсэг байна, төлөхгүй байгаа нэг хэсэг байна. Төлсөн боловч буцаад Монгол улстай ирэхэд тэр тухайн төлсөн шимтгэл нь ашиглагдахгүй байх тохиолдол бас гардаг. Тийм учраас аль болох олон улстай нийгмийн хамгааллын хилцээрийг байгуулахаар ажиллаж байна. Одоогийн байдлаар нийгмийн хамгааллын хилцээртэй 3 орн байгаа. Нэгдүгээрт нь Орсын холбооны улс, хоёрдугаарт нь Бүгд найрамдах Солонгос улс, Бүгд найрамдах Өнгөр улс гэсэн 3 улс байгаа бол шинээр хилцээр байгуулах дараах 4 улс байна. Нэгдүгээрт нь Польш улстай хилцээр байгуулах ажлыг зохион байгуулж байна. Казахстан улстай, Турк улстай, Чех улстай. Энэ 4 улстай нийгмийн хамгааллын хилцээр байгуулах ажлуудыг зохион байгуулж байгаа. Үүнээс гадна Орсын холбооны улсын хилцээрийг шинжлэхээр ингээд тус яамны зүгээс ажиллаж байна. За та бүхэнд Монгол улсын нийгмийн хамгааллын тогтолцооны талаар тооч мэдээллийг хүргэлээ. Та бүхэнд баярлалаа.
та бүхэнд тэтгэврийн даатгалын үйлчлэгийн талаар товч мэдээлэл хүргэе. За нийгмийн даатгал маань өөрөө 5 төрөлтэй байдаг. Тэтгэврийн даатгал, тэтгэмжийн даатгал, ажилтнуудын даатгал, үйлдвэрлэлийн ёслол мэргэжлэлт толговчны даатгал, эрүүл мэндийн даатгал гэсэн. За тэгэхээр эдгээр 5 төрөл маань тус тусдаа бие даасан сантай байдаг. За тэгэхээр нийгмийн даатгалын 5 сан дотроос бол нийт орлого болон зарлагын 70 гаруй хувийг бол тэтгэврийн даатгалын сангийн зардал болон орлого бол эзэлдэг байгаа. Тэгэхээр энэ тэтгэврийн даатгал гэдэг нь болохоор нийгмийн даатгал дотор бол нэлээд томоохон байр суурийг эзэлдэг ийм төрөл байгаа. За тэгэхээр одоогийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиудаар болохоор тэтгэвртэй холбоотой харилцааг зохицуулж байгаа дараах хэрэгцээ ахтууд байна л да. Энэ болохоор нийгмийн даатгалын тухай хууль байна. Энэ маань болохоор манай нийгмийн даатгалын ерөнхий гол хууль байгаа. Энэ дээр бол тэтгэвртэй холбоотой гол үндсэн зарчмуудыг бол тодорхойлж өгсөн байгаа. За дараагийн хууль маань болохоор нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль байна. За мөн нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн ёслол мэргэжлэлт толговчны тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хууль байгаа. За мөн зөвхөн цэргийн албан агчийн тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой харилцааг зохицуулсан цэргийн албан агчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль гэж бас байдаг. За мөн энэс гадна тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны тухай хууль байна. Мөн хамгийн сүүлд гарсан 9 жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль гэсэн эдгээр хуулиудын хүрээнд бол тэтгэвртэй холбоотой харилцааг бол зохицуулж явж байна. За тэгэхээр тэтгэвэр гэж юу хэлэх вэ? Тэгэхээр тэтгэвэр гэдэг нь болохоор даатгалагчийг өндөр наслахад бол насан туршид нь хөдөлмөрийн чадраа алдахад нь бол хөдөлмөрийн чадрын сэргээгт хүртэх хугацаанд. За мөн тэжээгч алдсны нас барахт нь бол түүний ар гэрт үлдсэн хөдөлмөрийн чадваргүй иргэдэд олгож байгаа сар бүр олгох мөнгө хөрөнгийг бол хэлнэ гэж нийгмийн даатгалын тухай хуулинд бол томьёолсон байдаг. Ер нь тэтгэвэр гэлтгүү нийгмийн даатгалын бүх төрлийн сангууд маань болохоор ажил олгогч даатгуулагчаар төлсөн шимтгэлээр бүрдэж эргээд тэндээс тухайн хууль заасан тодорхой зардлууд нь бол эргэж олгогдож явдаг юм байна. За тэгэхээр тэтгэврийн даатгалын санд болохоор ажил олгогч даатгуулагч маань болохоор 77 хувиар шимтгэл төлснөөрөө бол тэтгэврийн даатгал даатгацсан гэж үздэг. Харин сайн дурын даатгуулагчид бол тэтгэврийн даатгалд 10 хувиар шимтгэл төлснөөрөө бол тэтгэврийн даатгалд хамрагдсанаар тооцогдож эргээд хууль заасан тодорхой болцол нөхцөлийг хангасан тохиолдолд бол энэ сангаас өндөр насны тэтгэвэр, тахир дутуугийн тэтгэвэр, тэжээгч алдсны тэтгэврээс 3 төрлийн тэтгэврийг бол авах эрх нь бол нэгддэг байгаа. Аливаа тэтгэврийг тогтооход бол ерөнхийдөө л ажилласан хугацааны болцол, насны болцол гэдэг хоёр зүйлийг бол харж үздэг байгаа. Тэгэхээр өндөр насны тэтгэвэр тогтооход бол хамгийн гол барих зүйл маань болохоор насны болцол гэдэг. Тэгэхээр нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн зааснараа бол өндөр насны тэтгэврийг 55 нас хүрсэн эмэгтэй өөрөө хүсвэл 60 нас хүрсэн эрэгтэй тэтгэвэр тогтоолгон авах бол эрхтэй. За тэгэхээр насны болцлыг хангацсан иргэн маань болохоор нийтдээ 20-с доошгүй жил тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн байвал энэ өндөр насны тэтгэврийг бол тогтоолох боломж нэгддэг байна. За энэний цаанаас мөн 20 жил шимтгэл төлж ажиллаагүй иргэд бас байдаг. Тэгэхээр 10 жилээс 20 жил хүртэл тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн саяны миний дурдсан насны болцлыг хангацсан иргэд маань болохоор ажилласан хугацаанд ногдох тэтгэврийг хувь тэнцвэрлэн тогтоолох боломж байдаг. За өндөр насны тэтгэвртэй холбоотойгоор тэтгэврийн наснаас өмнө тэтгэвэр тогтоолохоос ойлголт байдаг. Энэ бол хөдөлмөрийн хэвийн бус нөхцөлд ажиллаж байгаа иргэдийн хувьд бол тодорхой ажилласан хугацааны болцлыг хангаж иж ердийн наснаас өмнө тэтгэвэр тогтоолох боломж бол бүрддэг байгаа. За тэгэхээр хөдөлмөрийн хэвийн бус нөхцөлд ажилласнаар тэтгэвэр тогтоолгож байгаа иргэдийн хувьд болохоор нийтдээ 20-с доошгүй жил ажилласан байхыг бол зайлшгүй шаарддаг. За энээсээ бол хөдөлмөрийн хүнд нөхцлөөр тэтгэвэр тогтоолгож байгаа иргэдийн хувьд болохоор 12 жил 6 сар хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилласан эрэгтэй, 10 жил хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилласан эмэгтэй маань эрэгтэй нь 55 настайдаа, эмэгтэй нь 50 настайдаа тэтгэвэр тогтоолох боломж бол бүрддэг байгаа. За газрын доорх нөхцөлд бол зөвхөн эрэгтэйчүүдийг ажиллахыг бол зөвшөөрдөг байгаа. Тэгэхээр нийтдээ 20-с доошгүй жил үүнээс 10 жил нь газрын доорх нөхцөлд ажилласан эрэгтэй өөрөө өсвөл 50 настайдаа бол тэтгэвэр тогтоолох боломжтой байдаг байгаа. За хөдөлмөрийн хортой нөхцөлийн хувьд бол нийтдээ 20 жил ажилласнасаа 7 жил 6 сар хөдөлмөрийн хортой нөхцөлд ажилласан эмэгтэй мөн нийтдээ 20 жил ажиллахаас 10 жилд нь хөдөлмөрийн хортой нөхцөлд ажилласан эрэгтэй бол хөдөлмөрийн хортой нөхцөлд ажилласнаар бол тэтгэвэр тогтоолох боломж нь бол бүрддэг ийм зохицуулттай байх нэ. За дараагийн нэг тэтгэврийн төрөл бол тахир дутуугийн тэтгэвэр байгаа. Тэгэхээр тахир дутуугийн тэтгэврийн үед бол мөн ялгаагүй ажилласан хугацааны болцлыг хангасан тохиолдолд бол энэ эрх бол үүсэж байгаа. Тэгэхээр тахир дутуугийн бүрэн тэтгэвэр тогтоолох эрх маань яаж үүсэх вэ гэхээр тэтгэврийн даатгалын шимтгэлийг нийтдээ 20-с доошгүй жил төлсөн иргэн хөдөлмөрийн чадраа удаан хугацаагаар алдаад хөдөлмөрийн чадвар алдалтаа тогтоолгосон тохиолдолд бол тэтгэврийн даатгалын сангаас тахир дутуугийн тэтгэвэр тогтоолох эрх бол нэгддэг байгаа. Мөн тахир дутуу болохын өмнөх 5 жилийн 3 жилд нь шимтгэл төлсөн бол мөн ялгаагүй тахир дутуугийн тэтгэврийг бүрнээр тогтоолох юм боломж ол нэгддэг. За мөн
Ажилласан жил энэ миний саяны хэлсэн хоёр шаардлагыг хангаагүй иргэд байж болно. Тэгэхээр эдгээр иргэдийн үед болохоор нийтдээ 3-аас доошгүй жил тахир дутуугийн тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн тохиолдолд тэтгэврийн даатгалын сангаас тахир дутуугийн тэтгэврийг бол хувь тэнцвэрлэн тогтоолгох боломжтой байдаг байна. За тэгэхээр тахир дутуугийн тэтгэврийг тогтоолоход иргэн бол эхлээд бол хөдөлмөрийн чадвар алдaltaй бол тогтоолох шаардлагатай. Тэгэхээр аймаг дүүргийн нийгмийн даатгалын хэлтсэнд иргэд бол эмнэлэг хөдөлмөрийн магадлах комисс ажиллаж байгаа. Тэгэхээр энэ эмнэлэг хөдөлмөрийн магадлах комиссийн хурлаар шийдвэрээр даатгуулагчийн хөдөлмөрийн чадвар алдсан хувь хэмжээ хугацааг бол тогтоож өгдөг байгаа. Тэгэхээр энэ хөдөлмөрийн чадвар нь алдсан энэ хугацаанд бол даатгуулагч тэтгэвэр авах хэрэгтэй байдаг байна. За дараагийн тэтгэврийн төрөл бол тэжээгч алдсны тэтгэвэр. За тэжээгч алдсны тэтгэврийн үед бол мөн нийтдээ 20-с доошгүй жил тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч нас ороход түүний ар гэрт үлдэж байгаа хөдөлмөрийн чадваргүй гишүүдэд бол тэжээгч алдсны тэтгэврийг бол тогтоож олгодог ийм хуулийн зохицуулттай байгаа. Мөн даатгуулагч нас орохын өмнөх 5 жилийн 3 жилд нь тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн байх юм бол мөн ялгаагүй түүний ар гэрт үлдэж байгаа хөдөлмөрийн чадваргүй гишүүдэд нь тэжээгч алдсны тэтгэврийг бүрнээр тогтоодог байгаа. Тэжээгч алдсны хувь тэнцээ тэтгэврийн хувьд болохоор нас орсон даатгуулагч маань нийтдээ 5-аас доошгүй жил үүнээс 1 жилийн тасралтгүй шимтгэл төлсөн тохиолдолд бол энэ тэжээгч алдсны тэтгэврийн эрх нь бол үүсдэг ийм зохицуулттай байгаа. За үйлдвэрлэлийн ослын даатгалын сангаас мөн тэтгэвэр олгогддог байгаа. Тэгэхээр энэ болохоор саяны бидний тайлбарлсан тэтгэврээс юугаараа ялгаатай байдаг вэ гэхээр өмнө тайлбарлсан тэтгэврүүд болохоор дандаа ажилласан хугацааны болцлыг хангасан тохиолдолд мөн насны болцол хангасан тохиолдолд эрх үүсдэг гэж ярьсан. Тэгвэл үйлдвэрлэлийн ослын даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийн үед болохоор бусдаас л онцлог байдаг. Энэ нь болохоор ажил хөдөлмөр эрхэлж агаад үйлдвэрлэлийн хүчин зүйлийн нөлөөгөөс тахир дутуу болох эсвэл мэргэжлэр шалтгааллах өвчний улмаас тахир дутуу болсон даатгуулагчийн хувьд бол ажилласан хугацааг хамаарахгүйгээр тэтгэврийг нь тогтоож олгодог ийм онцлог зохицуулттай ийм тэтгэвэр байгаа. За цэргийн албан агчийн тэтгэвэр гэж байгаа. За цэргийн албан агчны тэтгэврийг тогтоохдоо гол барих юм нь болохоор ажилласан хугацаа байдаг. Тэгэхээр нийтдээ 25-аас доошгүй жил цэргийн алба хаасан хэрэгтэй. Нийтдээ 20-с доошгүй жил цэргийн алба хаасан эмэгтэй цэргийн алба хаасны тэтгэврийг бол нас харгалзахгүйгээр тогтоолгон авах хэрэгтэй. Харин цэргийн хувь тэнцээ тэтгэврийн хувьд болохоор 10-аас доошгүй жил цэргийн алба хаасан цэргийн албан хаагч дараах 3 шалтгааны улмаас ажлаас чөлөөлөгдсөн тохиолдолд цэргийн алба хаасны тэтгэврийг бол хувь тэнцвэрлэн тогтоолгодог байгаа. Тэгэхээр энэ 3 шалтгаан нь болохоор оронтой бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтийн улмаас биеийн эрүүл мэндийн байдлын улмаас цэргийн алба хааж чадах болсон ийм тохиолдолд 3 дахь нь болохоор цэргийн алба хаах насны дээд хязгаарт хүрсэн гэсэн энэ 3 шалтгааны улмаас цэргийн албанаас чөлөөлөгдсөн тохиолдолд цэргийн алба хаасны тэтгэврийг бол хувь тэнцвэрлэн тогтоолох боломжтой байдаг байна. За тэтгэвэр тогтооход бол бидний гол барих зүйл маань болохоор шаардлагатай бичиг баримтууд байгаа. Үндсэн баримтанд тулгуурлаж бид нар бол тэтгэврийг тогтоодог байгаа. Тэгэхээр бидний хувьд жил тооцоход хамгийн гол барих юм бол хөдөлмөрийн дэвтэр нэгдүгээрт. Энэ бол 1995 оны 1 сарын 1-ээс өмнөх буюу өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын хууль хэрэгжиж эхлэхээс өмнөх хугацааны ажилласан хугацааг тооцохдоо бол даатгуулагчийн хөдөлмөрийн дэвтэр дээр бичигдсэн ажилласан жилээр бол тооцдог ийм зохицуулттай байгаа. За 95 оны 1 сарын 1-ээс хойш ажилласан хугацааг бол нийгмийн даатгалын дэвтэр дээр бичлэлтийг бол үндслэн тооцно. За магадгүй даатгуулагч хөдөлмөрийн дэвтрээ бол нийгмийн даатгалын дэвтрээ өргөдүүлсэн тохиолдолд бол архивын лавлгаа шаардлагатай. Архиваас тухайн даатгуулагчийн ажилд томилсон, ажлаас чөлөөлсөн тушааллууд нь байж жилийн тооцох боломжтой. За архивын баримтж олдохгүй юм тохиолдол бас гардаг. Тэр тохиолдолд даатгуулагч маань бол шүүхээр ажилласан хугацаагаа тогтоолгоод энүүгээрээ тэтгэврээ тогтоолох боломж бол байдаг байгаа. Шүүхээр ямар тохиолдолд энэ ажилласан хугацаагаа нөхөн тогтоолгоо гэхээр ажилд авсан чөлөөсөн тухай тушааллын гаргалгүй аж ахуйн нэгжин өнгөрөөцсөн. Тэгэхээр нөхөж гарах боломжгүй учраас энэ хугацааг бол шүүхээр нөхөн тогтоолохоос өөр аргагүй байдаг байна. За хөдөлмөрийн дэвтэрт бичигдсэн даатгуулагчийн овог нэр иргэний үнэлгээн дээр бичигдсэн овог нэр хоорондоо зөрөөд байгаа тохиолдолд мөн шүүхээр энийг бол тогтоолох юм шаардлагатай болдог байгаа. Ажиллаж байсан байгууллага нь татан буугдаад байхгүй болчлоо. За тэгэнгүүт нэг архивынхаа баримтыг архивт хүлээлгэж өгөлгүйгээр ингээд дампуураа татан буугдаад явцсан тохиолдолд бол үндэслэх баримт олдохгүй болчих нь бол энэ шүүхээр ажилласан хугацаагаа тогтоолгодог байгаа. За эдгээр тохиолдолд бол ингээд шүүхээр ажилласан хугацаагаа тогтоолох шаардлагатай байдаг байна. За нэгдлийн гишүүнээр ажилласан хугацааг бол тооцохдоо бас тусгай зохицуулт байдаг байгаа. Энэ дээр болохоор 1968 он хүртэл бол хүдээж чухал нэгдэлт ажилласан хугацааг болохоор эмэгтэй хүн 110 хоног, эрэгтэй хүн 160 хоног ажилласнаар бол 150 хоног ажилласнаар бол нийтдээ нэгдэлт бүтэн ажилласан гэж үздэг байгаа. Харин 68 оны 1 сарын 1-ээс хойш бол ерөөсөө эрэгтэй эмэгтэй гэж хүүс ялахгүйгээр 250 хоног ажилласан байж тухайн үнийг бол бүтэн жил ажилласнаар тооцдог ийм зохицуулт бол хэрэгжиж эхэлсэн байгаа. За тэтгэвэр тогтооход бол даатгуулагчийн 5 жилийн цалин бол маш чухал байдаг. Тэгэхээр даатгуулагчийн ер нь тэтгэврийг
хэдэн төгрөгөөр тогтоох уу гэдэг гол барих юм байна болохоор тухайн даатгалагчийн тэтгэврийн даатгалын шимтгэл төлж ажилласан хугацаа хоёр дахь юм бол дараас нь 5 жилийн цалингийн дунджаас хамаарч ол тэтгэвэр бодогддог байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн зааснаар бол даатгалагчийн тэтгэвэр тогтоох 5 жилийн цалин сонгохдоо шимтгэл төлж ажилласан сүүлийн 20 жилийн доторх дараас нь 5 жилийн цалингаар тогтоодог юм байна. За тэгэхээр энэ дараас нь 5 жилийнхаа цалин бол даатгалагч маань өөрөө хамгийн өндөр гэж бодсон 5 жилийн цалингаа л өөрөө сонгох боломж бол байдаг. Та бүхэнд тэтгэврийн даатгалын үйлчлэгийн талаар товч мэдээлэл хүргэлээ. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн талаар ярив. Тэтгэмжийн даатгал нь нийгмийн даатгалын 5 төрлийн даатгалын нэг бөгөөд тэтгэмжийн даатгалын сангаас 3 төрлийн тэтгэмжийг олгодог байгаа. За энэ нөхөө зохицуулалт маань Монгол Улсын нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн үйлчлэлд багтаж энэ хуулийн зохицуулагддаг юм харилцаа байнамаа. Тэтгэмжийн даатгалын сангаас одоо тэтгэмж олгохын харилцааг хэд хэдэн хуулийн эрх зүйн зохицуулалтаар зохицуулсан байдаг. За үүнд бол Монгол Улсын нийгмийн даатгалын тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль, за мөн одоо нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанд орж тооцогдох тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг тооцоход за Монгол Улсын засгийн газрын 1994 оны 212 дугаар тогтоолын 2 дугаар хавсралтаар нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанд шимтгэл төлөх энэ журмаар болсон гэж зохицуулдаг байгаа. За мөн одоо эрүүл мэндийн асуудал болон хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудал эрхэлсэн сайдуудын хамтарсан одоо шийдвэрээр даатгуулагчдын хөдөлмөрийн чадвар алдалт болон хөдөлмөрийн чадварын хувь хэмжээг тогтоосон энэ жагсаалтыг баталж Монгол Улсад бол ингээд мөрдөж ажиллаж байна. Тухайн даатгуулагчийн хөдөлмөрийн гэрээгээр ажиллаж нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаа буюу нийгмийн даатгалын хуулийн дагуу албан журмын даатгалд даатгуулсан энэ хугацаа бол тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанд орж тооцогдно. Иргэний ажил гүйцэтгэх болон хөлсөөр ажиллах гэрээгээр ажиллагч болон сайн дурын даатгуулагчийн одоо өөрийн мэдүүлсэн орлогоос төлөгдсөн энэ нийгмийн даатгалын шимтгэл төлөгдсөн хугацаа бол тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанд бол орж тооцогдно. За үүнээс гадна тухайн даатгуулагч өөрөө тухайн үед ажил хөдөлмөр эрхлээгүй ч гэсэн ажил хөдөлмөр эрхэлсэн байсан ч ажил олгогчоос нь аж ахуйн нэгж байгууллагаас нь эсвэл одоо улсын төсвөөс нийгмийн даатгалын шимтгэлийг нь хариуцсан төлөх энэ хуулийн зохицуулалт бол засгийн газрын 1994 оны 212 дугаар тогтоолын 2 дугаар хавсралт буюу нийгмийн даатгалын шимтгэл төлөгдсөн байх хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлөх журмын дагуу одоо төлөгдснөөр тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг бол тооцох юм боломжтой байж байгаа. За энд бол хэд хэдэн төрлийн тэтгэмжийн даатгалын санд төлөгдөхөөр ингээд зохицуулалтууд бол байгаа. За үүнд хөдөлмөрийн гэрээгээр ажиллагч одоо байгууллагынхаа захиалгаар ажлаасаа чөлөөлөгдөж суралцсан хугацаанд ажиллуулагч нь тэтгэврийн болон тэтгэмжийн даатгалын санд тухайн үед мөрж байгаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс ажиллуулагчийн төлөөлөл зохих хуваар нийгмийн даатгалын шимтгэлийг төлнө. За мөн одоо хувцас цэргийн алба хаасан хугацаанд цэргийн анги нэгтгэлээс буюу улсын төсвөөс тэтгэврийн болон тэтгэмжийн даатгалын санд нийгмийн даатгалын шимтгэл төлөгдснөөр хугацаа цэргийн алба хаасан хугацаа тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанд бол орж тооцогдох боломжтой байгаа. За иргэний хамгаалалтын болон бусад ажиллагааны хугацаанд одоо ард иргэдийг иргэний хамгаалалт болон бусад ажиллагаанд одоо улсаас төрөөс дайчилсан тохиолдолд дайчилгааны хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг буюу тэтгэмжийн даатгалын санд, тэтгэврийн даатгалын санд улсын төсвөөс одоо төлж өгөх ийм хуулийн зохицуулалт байдаг. Тухайн албан журмын даатгуулагч маань 3 хүртэл одоо няраа хүүхдээ 3 хүртэл настай болтол насрах энэ эрх нь бол хөдөлмөрийн хуулиар бол нээлттэй байгаа. Ингээд тухайн даатгуулагч иргэн маань хүүхд төрүүлсэн их маань хүүхдээ 3 хүртэл настайд нь ажиллуулагчоос албан ёсоор одоо хүүхд тасрах чөлөөгөө авсан тохиолдолд тухайн ажиллуулагч нь тэтгэврийн болон тэтгэмжийн даатгалын санд энэ хугацаанд нь нийгмийн даатгалын шимтгэлийг нь албан журмаар төлж өгөх ийм хуулийн зохицуулалт байдаг. За мөн тухайн одоо ажилтан даатгуулагчийн өвчтөй байх хугацаа буюу 1 сараас дээшээ хугацаагаар хөдөлмөрийн чадвараа алдсан, хөдөлмөрийн чадварын алдсныг тэтгэмж эдэлж авах хугацаанд бол ажиллуулагч нь за мөн тухайн даатгуулагч жирэмсний болон амарцсны тэтгэмжтэй байх хугацаа буюу одоо нийтдээ 121 хугацаа 4 сарын хугацаанд тэтгэмжтэй чөлөөтэй байх хугацаанд ажиллуулагч нь тухайн үед мөрж байгаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс тэтгэврийн болон тэтгэмжийн даатгалын санд ажиллуулагчийн төлөвлөлт зохих хуваар
заавал нийгмийн даатгалын шимтгэлийг төлж өгөх ийм зохицуулалт бас байна. За мөн одоо 2015 оны 1-р сарын 30-ны өдөр Монгол Улсын их хурлаас нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврт хэмжээнд тухай хуулийн 3-р зүйл дээр орсон нэг нэмэлт өөрчлөлт бол малчнаар ажилласан 1 жилийг 1 жил 2 сараар тооцож нийгмийн даатгалын шимтгэлийг нь одоо ингэж төлөвлөх ингэж зохицуулалт бол хийгдсэн байж байгаа. Монгол Улсын нийгмийн даатгалын тухай хуулиар тэтгэмж гэдэг нь одоо тухайн даатгуулагч тэтгэмжийн даатгалын санд тодорхой хугацаанд тэтгэмжийн даатгалын шимтгэлийг төлөөд нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврт тэтгэмжийн тухай хуульд заагдсан болзол журмыг хангасан тохиолдолд тэтгэмжийн даатгалын сангаас нэг удаа тухайн даатгуулагчд олгож байгаа мөнгөн төлбөрийн харилцааг тэтгэмж гэж нэрлэнэ. За тэтгэмжийн даатгалын санд албан журмын даатгуулагчийн хувьд ажиллуулагчаас 1%-аар, даатгуулагчаас 1.8%-аар нийтдээ тухайн даатгуулагчийн тухайн сарын цалин хөлснөөс 1.8%-аар тэтгэмжийн даатгалын санд шимтгэл төлөгдөнө. За сайн дурын даатгуулагчийн хувьд хэдийгээр сайн дурын даатгуулагч маань нийгмийн даатгалд төлөх үү эсвэл төлөх үү гэдэг нь тухайн даатгуулагчийн сайн дурын хэрэг боловч за тухайн даатгуулагч нийгмийн даатгалын сайн дурын даатгалыг сонгоод төлсөн тохиолдолд за тэтгэврийн даатгалын санд тухайн өөрийнхөө мэдүүлсэн орлогоос 12%-аар тэтгэмжийн даатгалын санд 1%-аар за үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын санд 1%-аар төлж одоо нийтдээ тухайн сарынхаа одоо өөрийнхөө мэдүүлсэн орлогоос 12%-аар нийгмийн даатгалын шимтгэлийг сайн дурын даатгуулагчийн төлөхөөр байгаа. Тэтгэмжийн даатгалын сангаас тухайн даатгуулагч болзол журмыг хангасан тохиолдолд 3 төрлийн тэтгэмжийг олгох ийм эрх үүснэ. За нэгдүгээрт нь бол энэ хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж гэж байна. Тэгэхээр хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж гэдэг маань тухайн даатгуулагч богино хугацаанд буюу 6 сараас дотгошоо одоо календарийн хугацаагаар бол одоо ажлын 132 хоногоос дотгошоо хөдөлмөрийн чадвараа түр хугацаагаар алдаж энэ тухайн даатгуулагчийн хөдөлмөрийн чадвараа түр хугацаагаар алдсан гэдгийг юугаар нотлох вэ гэхээр эмнэлгийн байгууллагаас олгосон эмнэлгийн хуудасаар нотлогдно. Тэгэхээр одоо тухайн даатгуулагчийн харьяалах одоо эмнэлэг байдаг юм уу эсвэл хувийн эмнэлэг байдаг юм уу магадлан итгэмжлэгдсэн энэ эмнэлгүүдээс эмчээс олгосон энэ эмнэлгийн хуудсыг үндэслэж тухайн даатгуулагчийг хөдөлмөрийн чадвар алджээ гэдгийг тодорхойлно. За энэ хөдөлмөрийн чадвараа алдсны тэтгэмжийг авах хуульд заасан болцол нь өөрөө юу гэхээр даатгуулагч өвчлөхөөс өмнө 3-аас доош сар тэтгэмжийн даатгалын санд шимтгэл төлсөн тохиолдолд даатгуулагч хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж авах эрх нь үүснэ. За мөн хүүхдэд 196 хоног тэгээд одоо төрүүлсэн боловч одоо амьдрах чадваргүй хүүхд төрүүлсэн эсвэл одоо 196 хоног тээгээгүй боловч амьдрах чадвартай хүүхд төрүүлсэн ийм одоо даатгуулагч ихэд бол энэ хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмжийг бол тэтгэмжийн даатгалын сангарын олгохоор ингэж болзол журам дээр нь ингэж зааж өгсөн байж байгаа. За хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмжийг одоо бод аргачлалыг та бүхэндээ танилцуулъя. Тэгэхээр тухайн даатгуулагчийн одоо өвчлөгийн өмнө авсан сүүлийн одоо бүтэн 3 ажилласан сарын хөдөлмөрийн үйлс түнтэй адилдах орлогын дунджийг одоо бид нэр олж гаргах хэрэгтэй байж байгаа. За энэ дунджийг олоод за түүнээсээ 5 хүртэлчил тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагчид бол 50%-аар тэтгэмж одоо бүтэн сарын хугацаанд олгох байгаа. За тэгээд түүнээсээ энэ даатгуулагч хэдэн хоногоор өвчлсөн байна. Түүний одоо ажлын хоногоор нь тооцож тухайн даатгуулагчид хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж олгодог байгаа. За тухайн даатгуулагчийн ер нь тэтгэмж өндөр гарах уу, нам гарах уу гэдэг нь бол тухайн даатгуулагчийн нэгдүгээрт бол одоо шимтгэл төлсөн хугацаанаас их хамааралтай байж байгаа. Хоёрдугаарт нь бол хичнээн төгрөгийн орлогоос нийгэм даатгалын шимтгэл төлсөн бэ гэдгээс шалтгаалаад дундаж салин болон шимтгэл төлсөн хугацаанаас шалтгаалаад даатгуулагчийн олгох тэтгэмж бол өндөр нам гарах тийм тохиолдол бол байдаг байгаа. Тэгэхээр 5 хүртэлчил шимтгэл төлсөн даатгуулагч бол дундад цалингаасаа 50% өвчлсөн хугацаанд тэтгэмж авна. За 5-аас 14 жилийн хугацаанд шимтгэл төлсөн даатгуулагч маань 55% хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж авна. 15 жилээс дээшээ хугацаагаар тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч өвчтэй байх хугацаанд 75%-аар энэ тэтгэмжийн даатгалын сангаас тухайн даатгуулагчд учирсан эрсдлийг бид нэр одоо хуваалцж байна гэж ойлгох шаардлагатай байгаа. За тэтгэмжийн даатгалын сан дээр хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж олгоход бас анхаарах зүйл бас байна. Албан журмын даатгуулагчийн хувьд тухайн даатгуулагчдаа эмнэлгийн байгууллагаас эмнэлгийн хуудасаа бичүүлж ирээд нэгдүгээрт нь бол нийгмийн даатгалын байцаагч маань тухайн даатгуулагчийн шимтгэл төлсөн хугацааны болцол нь өөрөө хөдөлмөрийн чадвараа түр алдсны тэтгэмж авах эрхийг хангаж гинэ үү гэдгийг бол харах шаардлагатай байгаа. За түүний дараагаар тухайн даатгуулагчийн
дундад цалинг бол тооцож гаргаж ирэх шаардлагатай байж байгаа. Хэрвээ энэ дундад цалинд тухайн үед мөрж байгаа шимтгэл төлөх орлогын дээд хязгаараас давсан цалин байгаа тохиолдолд бол манай байцаагч нар энэ тухайн үед одоо даатгуулагчийн нийгмийн даатгалын шимтгэл төлөх тэтгэвэр тэтгэмж тооцож олгох орлогын дээд хязгаар нь тухайн үед мөрж байгаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 10 тэнцсэн хэмжээс хэтрэхгүй байна гэсэн Монгол Улсын нийгмийн даатгалын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 7. За мөн дээрэс нь Засгийн газрын 1998 оны 92 дугаар тогтоолыг барьж ажиллах юм шаардлагатай байдаг. Албан журмын даатгуулагчийн хувьд тухайн одоо олгож байгаа тэтгэмжийн эхний ажлын 5 хоногийг бол ажил олгогчоос олгоно. 6 дахь өдрөөс эхлээд нийгмийн даатгалын сангаас буюу тэтгэмжийн даатгалын сангаасын тэтгэмжийг олгохоор ингээ хуульчлагдсан байдаг. За тухайн даатгуулагчд олгож байгаа тэтгэмжийн 1 удаагийн дээд хязгаар нь ажлын 66 хоногоос бол хэтрэхгүй байх ёстой. Тэгэхээр 1 удаагийн гэдэг маань манай байцаагч нар юу гэж ойлгох шаардлагатай вэ гэхээр тухайн даатгуулагч анх одоо өвчлөлийн өмнөх 3 сар төлсөн шимтгэлийнхээ ирэхээр энэ хөдөлмөрийн чадварын төр алдсны тэтгэмжийг авахдаа удаа дараа ингээд одоо эмнэлэгт хэвтээд байдаг юм уу, амбулатороор эмчилүүлээд байдаг юм уу, эмнэлгийн байгууллагаас холбогдох эмнэлгийн хуудасаа авчираад ингээд листээ одоо тухай бүр нь хянуулаад ингээд яваад байгаа тохиолдолд анхны бичигдсэн листнээс одоо сүүлийн бичигдсэн лист хүртэлх эмнэлгийн хуудас хүртэлх энэ хугацаанд доторх ажлын хоногийг тоотлоод үзэхэд ажлын 66 хоногоос хэтэрч болохгүй гэсэн одоо тэрийгээр хязгаарлана гэсэн ийм заалт байгаа юм. Календарынхаа жилд удаа дараа өвчлөд эмнэлгийн хуудас аваад нийгмийн даатгалын байгууллагаас одоо хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмжийг авсан тохиолдолд ажлын 132 хоног буюу 6 сараас одоо календрын жилдээ бол 6 сараас дээшээ хугацаагаар тэтгэмж авсан тохиолдолд эсвэл одоо тухайн даатгуулагч тэртүүгийн тэтгэвэр тогтоолох эсэх асуудлыг эмнэлэг хөдөлмөрийн магадлалаар одоо хийлгэх шаардлага гарна. Эсвгөөс дахин 3 сар тэтгэмжийн даатгалын санд шимтгэл төлснөөр тухайн даатгуулагчийн дахиад одоо тэтгэмжийн даатгалын сангаас хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмж авах эрх нь бол дахин үүсдэг ийм хууль журамтай байгаа. Хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмж авах даатгуулагч маань за албан журмын даатгуулагч байх юм бол одоо ажиллагчаараа дамжуулж энэ хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмжийг авна. Сайн дурын даатгуулагчийн хувьд бол нийгмийн даатгалын байгууллагаас банкар дамжуулан одоо харилцагч банкар дамжуулан одоо энэ тэтгэмжийг авах ийм боломжтой байгаа. За бүрдүүлэх материал нь гэх юм бол албан журмын даатгуулагч болон сайн дурын даатгуулагчийн хувьд бол ижилхэн байж байгаа. Нэгдүгээрт нь тухайн одоо ажилтныг хөдөлмөрийн чадвараа төр хугацаагаар алдсан юм а тухайн даатгуулагчийг төр хугацаагаар хөдөлмөрийн чадвараа алдсан юм а гэдгийг нотлох бичиг баримт болох эмнэлгийн хуудас шаардлагатай байгаа. Хоёрдугаарт нь бол тухайн даатгуулагчийн нийгмийн даатгалын шимтгэл буюу тэтгэмжийн даатгалын санд шимтгэл төлснийг нотлох бичиг баримтуулах нийгмийн даатгалын дэвтэр бол шаардлагатай байгаа. За ажил олгогчдын хувьд бол дээрх одоо материалууд дээр үндэслээд нийгмийн даатгалын НД35 маягт буюу хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмж олгосон жагсаалтыг 2% үлдэж мөн одоо тухайн байгууллагаас тэтгэмжийн даатгалын сангаас авах тухайн даатгуулагчд одоо авч өгөх тэтгэмжийг нэхэмжилсэн энэ төлбөрийн нэхэмжлэлийг одоо бүрдүүлж ирэх шаардлагатай байгаа. Сайн дурын даатгуулагчийн хувьд бол эмчийн бичиж олгосон эмнэлгийн хуудас за мөн нийгэм тухайн даатгуулагчийн одоо энэ дээр бас манай байцаагч нар тухайн иргэдэд даатгуулагч нарт бас зөвлөх ёстой. Яагаад тэгэхээр тухайн даатгуулагчийн шимтгэл төлсөн хугацаанаас шалтгаалаад энэ даатгуулагчийн бодогдох тэтгэмжийн хэмжээ өндөр нам гардаг учраас таны хувьд бол одоо хөдөлмөрийн дэвтэр байна уу? За таны хувьд 1995 оноос хойш хэдэн ширхэг нийгмийн даатгалын дэвтэр байна. Та тэрийг бүгдийг авчираарай. Ингэсэн тохиолдолд таны тэтгэмж бүрэн бодогдох юм боломжтой гэдгийг бол тухайн даатгуулагч, сайн дурын даатгуулагч нарт бол ойлгуулж явах ёстой. Мөн одоо тухайн байгууллагуудын санхүүгийн ажилтны нягтлан бодогч нарт бас энийг бол тайлбарлаж таниулж ойлгуулж явах ёстой гэж би бодож байна. Тэгээд энэ тухайн даатгуулагч маань одоо эмнэлгийн хуудас бичигдснээс хойш 28 хоногийн дотор буюу 4-7 хоногийн дотор нийгмийн даатгалын байгууллагаар энэ тэтгэмжийг бол хянуулаад одоо тухайн даатгуулагч тэтгэмж олгогдохын харилцаа бол явагдана. За хэрвээ хүндэтгэн үзэх шалтгаантай бол 6 сарын дотор одоо энэ даатгуулагчдын хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмжийг нөхөн олгож болохоор ингэж зохицуулагдсан байдаг. Тэтгэмжийн даатгалын сангаас олгох дараагийн төрлийн тэтгэмж бол жирэмсний улаан амарсны тэтгэмж байгаа. Тэгэхээр даатгуулагч их нийтдээ одоо 12 сараас доош хугацаагаар түүнээсээ жирэмсний чөлөө олгогдохын өмнөх сүүлийн 6 сард тасралтгүй тэтгэмжийн даатгалын санд шимтгэл төлснөөр жирэмсний улаан амарсны тэтгэмж авах эрх үүсэж байгаа. Тухайн даатгуулагчид жирэмсэн амарсны тэтгэмжийг бодохдоо албан журмын даатгуулагчийн хувьд даатгуулагчийн бүтэн ажилласан сүүлийн 12 сарын цалингийн дунджаас нь 100%-аар тооцож
За жирэмсний тэтгэмжин дээр бол 60 хоног доторх ажлын хоногоор тооцож болгоно. Амарцсны тэтгэмжийг олохдоо мөн одоо эмнэлгийн хуудас эхэлснээс дуусах хүртэлх 60 хоног доторх ажлын хоногоор тооцсон бодож 100% ингэж олгодог байж байгаа. Сайн дурын даатгалагчийн хувьд тухайн даатгалагчийн өөрийн мэдүүлсэн сүүлийн 12 сарын орлогын дунджаас нь 70% удаж мөн одоо жирэмсний болон амарцсны эмнэлгийн хуудас дэх ажлын өдрөөр тооцож олгодог байгаа. За жирэмсний тэтгэмжийн хувьд нэг анхааруулж хэлэх зүйл бол тухайн даатгалагч одоо хүүхд тасрах чөлөөт албан журмын даатгалагчийн хувьд хүүхд тасрах чөлөөтэй байх хугацаанд одоо хүүхд төрүүлсэн болвол тухайн даатгалагчийн 2 дахь төрөлтөнд нь мөн жирэмсний болон амарцсны тэтгэмжийг ажилтнуулагч нь одоо энэ чөлөөтэй байх хугацаанд нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн тэтгэмжийн тухай хуульд заагдсан шимтгэлийг төлсөн тохиолдолд төлөх ёстой байгаа. Ингээд нийгмийн даатгалын шимтгэл тасралтгүй төлөгдөд явж байгаа даатгалагчид маань хүүхдэд төрүүлээд одоо чөлөөтэй байх хугацаанд бол 2 дахь удаагийн тэтгэмжийг бол жирэмсний амарцсны тэтгэмжийг юм олгох юм боломжтой байгаа. За тэтгэмжийн даатгалын сангаас олох дараачийн төрлийн тэтгэмж нь болохоор оршуулгын тэтгэмж байж байгаа. Тэгэхээр тухайн даатгалагч 36 сараас доошгүй хугацаагаар тэтгэмжийн даатгалын санд шимтгэл төлөөд одоо нас орсон тохиолдолд энэ тэтгэмжийн даатгалын сангаас оршуулгын тэтгэмж олгох энэ болцол хангагдаж түүний ар гэрт нь бол энэ оршуулгын тэтгэмж олгогдно. За оршуулгын тэтгэмжийн хэмжээ маань өнөөдрийн байдлаар 1 сая төгрөг байгаа. За мөн одоо нийгмийн даатгалын сангаас одоо тэтгэвэр авч ирсэн иргэн маань нас орсон тохиолдолд энэ оршуулгын тэтгэмжийг бол юм олгохоор ингэж хуульчилсан байдаг. За та бүхэндээ нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн үйлчилгээний талаар таниулга хийлээ. Та бүхэндээ баярлалаа. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулга за түүнтэй холбогдсон гарсан одоо тушаал журмын талаар товч танилцуулгая. За эрүүл мэндийн даатгалын тухай хууль маань бол 1993 онд батлагдаж 94 оноос бол мөрдөгдсөн байгаа. За үүнээс хойш бол нийтдээ бол 6 удаа бол нэмэлт өөрчлөлт орж 3 удаа бол шинжилэн найруулагдсан байгаа. За хамгийн сүүлд бол эрүүл мэндийн даатгалын хуулийн шинжилсэн найруулга бол 2015 оны 1 сарын 29-ний өдөр бол батлагдсан. За үүнээс хойш бол 2016 оны 7 сарын 21-нд болон 2016 оны 11 сарын 10-ны өдөр бол нэмэлт өөрчлөлт бол орсон байгаа. Эрүүл мэндийн даатгалын одоо тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдсанаар бол одоо эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг бол оновчтой болгох. За эрүүл мэндийн даатгалын сангаас одоо санхүүжилж байгаа тусламж үйлчилгээний багцыг өргөтгөх. За ингэснээр бол даатгалагчийн одоо санхүүгийн эрсдлийг бол хуваалцахыг бол зорьсон байгаа. За эрүүл мэндийн даатгалын хуулиар бол одоо хуучин 9 төрлийн тусламж үйлчилгээг даатгалын сангаас хариуцж зардлын төлбөрийг нь хариуцчихсан бол одоо шинжилсэн хуулийн хүрээнд бол 16 төрлийн тусламж үйлчилгээг бол хариуцдаг болсон. За энэ шинээр одоо ямар тусламж үйлчилгээнүүд нэмэгдсэн бэ гэхээр бол одоо өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ бол нэмэгдсэн байгаа. За энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд одоо хэрэглэгдэж байгаа эм эмнэлгийн хэрэгслийн зардал болон сэргээн засах одоо зориултаар хийгдэх протез ортопедийн зардлыг бол даатгалын сангаас бол санхүүжүүлдэг болсон. За тавдрын химийн болон туяаны өдрийн эмчилгээг бол даатгалын сангаас хариуцж байгаа. За мөн хөнгөвчлөх тусламж үйлчилгээний одоо хавдрын үед хийгдэх хөнгөвчлөх тусламж үйлчилгээг бол даатгалын сангаас бол хариуцсан төлж байна. За тэгэхээр бол эрүүл мэндийн даатгалын сангаас одоо санхүүжиж байгаа тусламж үйлчилгээ нь бол одоо төрийн болон хувийн хвшлийн эмнэлгүүдээр бол одоо үндсэн 7-8 төрлийн тусламж үйлчилгээг бол санхүүжүүлж байгаа. За хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ гэдэг дээр бол төрийн болон хувийн хвшлийн эмнэлгүүдэд одоо хэвтэ эмчлүүлсэн тохиолдолд бол 145,500-аас бол 804,000 төгрөгийн одоо зардлыг бол даатгалын сангаас бол хариуцсан төлж байгаа. За амбулаторийн тусламж үйлчилгээнд дээр бол 15,000-аас 16,200 төгрөгийг бол одоо хариуцж байгаа. За өдрийн эмчилгээнд дээр бол одоо 135,000 төгрөг, за уламжилт эмчилгээнд дээр бол 117,000 төгрөгийн санхүүжилт, за нөхөн сэргээх эмчилгээ буюу аршин сүйлийн үйлчилгээнд дээр бол одоо 110,000 төгрөгийн хөнгөлтийг бол даатгалын сангаас үзүүлж байгаа. За даатгалагч маань бол оншилгоо шинжилгээ хийлгэсэн тохиолдолд бол улсын эмнэлэгт бол улиралдаа 165,000 төгрөг, сардаа бол 55,000 төгрөгийн оншилгоо шинжилгээ хийлгэх бол эрхтэй байгаа.
За мөн даатгуулагч маань бол эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлсөн тохиолдолд эрүүл мэндийн даатгалын сангаас 183 олон улсын нэрийн 817 худалдааны нэрийн эмийг бол даатгалын сангаас 40-80% хөнгөлөлтөй бол авах ийм боломж бол бүрдсэн байгаа. За хөнгөлчлөх тусламж үйлчилгээг бол улсын болон хувийн эмнэлэгт хэвтэн эмчлүүлэхэд бол улсын эмнэлэгт 300 мянган төгрөг, хувийн эмнэлэгт бол 175 мянган төгрөгийн зарлыг бол олгож байгаа. За эрүүл мэндийн даатгалын тухайн хуулийн шинжилсэн найруулга батлагдсанаар бол энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой бол маш олон тогтоол журмыг бол баталсан байгаа. За энэ дээр бол засгийн газрын тогтоол бол 3, нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тогтоол бол 14. За эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын тушаал бол 15 бол батлагдсан байгаа. За нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гол тогтоолуудыг бол танилцуулахад бол засгийн газрын 2016 оны 197 дугаар тогтоолоор бол 2017 оны эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг бол тогтоосон байгаа. За энэ нь болохоор хөдөлмөрийн өсний доод хэмжээ 2017 оны 1 сарын 1-ээс 240 мянган төгрөг болж нэмэгдсэнтэй холбоотой эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээ маань бол өөрчлөгдсөн байгаа. Тэгэхээр 240 мянган төгрөг болсноор бол ажил хөдөлмөр эрхлээгүй иргэн, хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэн, малчит маань бол хөдөлмөрийн өсний доод хэмжээний 2% буюу сарын 4800 төгрөг, жилийн 57600 төгрөг бол төлөхөр байгаа. За оюутан сурагчид маань бол хөдөлмөрийн өсний доод хэмжээний 1% буюу сарын 2400 төгрөг, жилдээ бол 28800 төгрөгийг бол төлнө. За тэгэхээр эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн тодорхой хэсгийг бол төрөөс бол шимтгэлийг нь хариуцсан төлж байгаа. За энэ дээр бол өндөр насны тэтгэвэр авагч, тахир дутуугийн тэтгэвэр авагч, за 0-аас 18 насны хүүхэд, за хүүхдээ асарч байгаа их, цэргийн албан хаагч, за нийгмийн халамжийн сангаас дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай иргэний эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг бол төрөөс хариуцсан бол төлж байгаа. За 0-аас 18 насны хүүхдийн шимтгэлийг бол хөдөлмөрийн өсний доод хэмжээний бол 2%, 1% бол ингэж бол төлөхөр байгаа. За нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 05 дугаар тогтоолоор бол хорт хавдрын тусламж үйлчилгээг бол даатгалын сангаас хариуцахаар бол үндэсний зөвлөлийн тогтоол гарсан байгаа. За тэгэхээр бол энэ дээр бол даатгалын сангаас хариуцсан төлөх зардлын хэмжээг бол баталсан байгаа. За тэгэхээр бол химийн өдрийн эмчилгээ үзүүлэхэд бол нэг удаа бол 450 мянган төгрөг, туяаны өдрийн эмчилгээний зардлыг бол 66 мянган төгрөгөөр бол баталсан ийм тогтоол байгаа. Тэгэхээр бол энэ 2016 онд бол сонгон шалгаруулалтыг явуулаад 2017 онд бол сонгон шалгаруулалтанд тэнцсэн эрүүл мэндийн байгууллагуудтай бол даатгалын гэрээ бол байгуулан ажиллаж байгаа. За энэ сонгон шалгаруулалтаар бол нийтдээ бол 1490 эрүүл мэндийн байгууллагын материалыг бол хүлээн авч 1139 эрүүл мэндийн байгууллага бол сонгон шалгаруулалтанд тэнцэж 2017 онд бол даатгалын гэрээ байгуулах эрхээ бол авсан байгаа. За тэгэхээр энэ сонгон шалгаруулалтаар бол бас нэг шинэ тусламж үйлчилгээ бол орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хувийн эмнэлгүүд маань бол өндөр өртөгтэй тусламж үйлчилгээг бол үзүүлэх юм боломжтой болсон. Тэгэхээр бол 2017 оноос бол энэ ачтан, болор мэлмийн, мишэл, гранд мед, интермед, сонгодоо, за номон, мөнгөн гүр, топоз, МЖЖ, за Монгол Hyundai-ийн 12 хувийн хвшлийн эмнэлэг маань бол 17 онд даатгалын байгууллагатай гэрээ байгуулж өндөр өртөгтэй тусламж үйлчилгээг бол үзүүлэх ийм боломж бол бүрдэж байгаа. За энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ маань бол энэ хуулийн хүрээнд бол хамгийн анхны хэрэгжиж эхэлсэн заалт бол байгаа. Тэгэхээр 2015 оны 7 сарын 1-ээс бол өндөр өртөгтэй мэс цэцлийн тусламж үйлчилгээнд шаардлагатай ийм эмнэлгийн хэрэгслийн зардлыг бол бид нэр улсын 5 эмнэлгээр бол үзүүлж эхэлсэн. За 2016 онд бол хавдар судлалын үндэсний төв нэмэгдээд бол эдгээр 6 эмнэлгээр бол энэ өндөр тусламж үйлчилгээг бол үзүүлж байна. За тэгэхээр бид нэр 2015 онд бол 2133 хүнд бол 3.1 тэрбум төгрөгийн зардлыг олгож ирсэн бол 2016 оны жилийн эцсийн байдлаар бол 11536 даатгуулагчид бол 15.4 тэрбум төгрөгийн зардлыг бол олгосон байна. За тэгэхээр бол энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээг даатгалын сангаас хариуцснаар бол ямар эерэг үр дүн гарч ийнэ вэ гэхээр бол тухайн даатгуулагч бол мэдээж цаг алдалгүй бол тусламж үйлчилгээ авах ийм боломж бүрдсэн. Яг гэвэл энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд бол даатгуулагч маань бол хувьяасаа маш их төлбөр төлдөг байсан. Тэгэхээр энэний энэ эмнэлгийн хэрэгслийн зардлын 75%-ийг бол даатгалын сангаас хариуцснаар бол тухайн даатгуулагчийн хувьяасаа төлөх төлбөр бол багасж байгаа. Энэ хэмжээгээр
бол тухайн даатгуулагчийн одоо ар гэр бүлд одоо учрах санхүүгийн дарамтыг бол бууруулж чадсан. За хоёрдугаарт нь бол гадаадад явах энэ урсгалыг бол бууруулж чадаж байгаа. За мөн гуравдугаарт нь бол одоо эмнэлгүүдийн дунд бол өрсөлдөөн бий болж тусламж үйлчилгээний одоо хүрээ бол нэмэгдсэн. За тэгээд гадаадад одоо эмчлэгддэг өвчний чагсаалт буурах энэ ийм эерэг үр дүн бол гарч байгаа. Тэгэхээр бол 2016 оны энэ тоо мэдээлэлээс авч үзэх юм бол за хамгийн өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ авсан даатгуулагч маань бол 3 дугаар эмнэлэгт тархины одоо судасны оншилгоонд эмчилгээнд орсон хүн маань бол даатгалын сангаас бол 68.4 сая төгрөгийн тусламж үйлчилгээний зардлыг бол гаргуулсан байна. За тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангаас бол энэ эмийн үнийн хөнгөлөлтийн зардлыг бол манай ихэнх даатгуулагчид маань бол авдаг байгаа. Тэгэхээр бол энэ эмийг бол нийтдээ бол 40-80% хөнгөлөлтөөр бол олгож байгаа. За мөнгөн дүнгээр бол 500-аас одоо 125 мянган төгрөгийн үнэтэй эмийг 300-аас 65 мянган төгрөгийн хөнгөлөлттэй үнээр бол олгож байгаа. За тэгэхээр энэ хуулийн хүрээнд бол бас 2 нэмэлт үйлчилгээг бол даатгалын сангаас бол хариуцсан төлж байгаа. За энэ дээр бол өрхийн даатгал болон урьдчилан сэргийлэх тусламж үйлчилгээ гэдэг. За тэгэхээр энэ өрхийн даатгалын хувьд болохоор одоо эрүүл мэндийн даатгалын тухай хуулиар одоо шинтгэлээ өөрөө хариуцсан төлдөг. Одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс, хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэн, малчин, ажил хөдөлмөр эрхлээгүй иргэд маань бол одоо эрүүл мэндийн даатгалын сангаас одоо тусламж үйлчилгээний зардлын дээд хязгаар буюу 2 сая төгрөгнөөс одоо дээш тусламж үйлчилгээ авсан тохиолдолд бол одоо өрхийн гишүүн даатгуулагчийн зөвшөөрснөөр бол одоо тэр даатгуулагчийн зардлыг бол өөрлөгөө шийдвэрлэн тооцоолох ийм боломж бол бүрдсэн байна. Даатгалын сангаас бол даатгуулагч маань одоо нас хүйс эрүүл мэндийн эрсдлээсээ бол шалтгаалаад урьдчилан сэргийлэх эртэлрүүлэх үзлэг оншилгоонд бол орох ийм бол боломжтой болсон. За энэ үзлэг оншилгооны одоо журмыг бол одоо эрүүл мэндийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага болон за хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудал эрхэлсэн одоо яамны саналыг үндэслэн болон үндэсний зөвлөлийн тогтоолоор бол батлах байгаа. Монгол улсын одоо засгийн газрын одоо үйл ажиллагааны хөтөлбөрт орсон одоо хэрэгжилтийг үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах хүрээнд бол элэгний С вирусын эмийг бол эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлт үзүүлэхээр үндэсний зөвлөлийн тогтоол бол 2016 оны 12 сард 32 дугаар тогтоолоор бол батлагдсан байгаа. Тэгэхээр энэ Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэгдсэн за худалдааны нэрийн 5 эмийг бол хайрцаг тутамд нь 210 мянган төгрөгөөр бол хөнгөлөхөөр ийм тогтоол бол гарсан байгаа. За энэ дээр болохоор Хармони, Лидвир, Лидипос, одоо Верпас, Гипцинот, Элби гэсэн эдгээр 5 төрлийн эмэнд бол даатгалын сангаас хөнгөлт үзүүлж байгаа. 2017 онд бол төр хувийн хвшлийн одоо түншлэлийн хүрээнд бол хувийн эмнэлгийн одоо гэр үйлчлүүлж байгаа. Одоо бөөрийн дутагдлын одоо өвчтөй хүмүүст бол бөөрийн одоо гемодиализ буюу бөөр орлуулах эмчилгээний аппаратанд орсон тохиолдолд бол даатгалын сангаас даатгалын байгууллагаар дамжуулан бол 125 мянган төгрөгийн одоо зардлыг олгохоор энэ 7 одоо эмнэлгийн байгууллагатай бол даатгалын гэрээ байгуулан ажиллаж байна. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын шинжилсэн хууль батлагдсанаар бол одоо даатгалын хуулинд бол 2 удаа нэмэлт өөрчлөлт орсон гэж хэлсэн. Тэгэхээр бол энэ 2016 оны 11 сарын 10-ны өдрийн одоо хуулиар бол ямар өөрчлөлт орсон бэ гэхээр бол энэ 916-аас 918-д заасан буюу энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд одоо шаардлагатай эм эмнэлгийн хэрэгслийн зардал, за сэргээн засах зориултаар хийгдэх протез ортопедийн зардал, за эмийн үнийн хөнгөлтийг бол гадаадын иргэн харьяалгүй хүн бол одоо авахгүй байгаар энэ хуулийн хязгаарлалт бол орсон байгаа. За энэ нь бол ямар учиртай вэ гэхээр бол энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээг даатгалын сангаас бол зардлыг нь бол хариуцснаар бол одоо гадаадын иргэн харьяалгүй хүмүүс маань бол хөдөлмөрийн үнэлсний доод хэмжээний 2% даатгалын шинтгэл төлчгөөд энэ өндөр өртөгтэй тусламж үйлчилгээг бол нэлээд түлхүү авах юм хандлагатай байсан учраас бол ийм одоо хязгаарлалт бол орсон байгаа. За хоёрдугаарт нь бол эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 12-1 дээр бол одоо гэмт хэрэг зөрчлийн улмаас эрүүл мэндэд нь одоо санаатай болон санамсаргүйгээр гим хор учруулсан этгээдийн одоо энэ эрүүл мэндийн одоо даатгалын байгууллагад бол зардлыг нь төлөхөөр байсан бол энэ эрүүл мэндийн даатгалын байгууллагад биш одоо эрүүл мэндийн байгууллага нь өөрөө бол тухайн одоо буруутнаар бол төлөвлөхөр ийм хуулийн заалт бол орсон байгаа. За дараа нь бол энэ эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 8.2-2 буюу 8.2-4 заасан гэхээр бол одоо малчин хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэн ажилгүй иргэд маань бол одоо эрүүл мэндийн даатгалын шинтгэлийг бол улирал
улирлаар болон одоо чиглэлээр хагасчлаар бол ийм төлнө гэсэн заалтыг бол энэ нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бол хагасчлаар төлөхөөр бол ингэж бол хуульчилсан байгаа. За ингээд эрүүл мэндийн даатгалын одоо тухай хуулийн шинжилсэн найруулга болон одоо хуультай холбогдсон гарсан тогтоол журмын талаар бол та бүхэн танилцууллаа. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа. Үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмж төлбөрийн талаар ярья. Үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын санд ажил олгогч үйл ажиллагааныхаа байдлаас шалтгаалаад Т.18, 1.8, 2.8 гэсэн 3 хувиар 3 ялгартай хувиар бол ингэж төлдөг байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын 2008 оны 142 дугаар тогтоолоор тухайн ажил олгогчийн хийж байгаа үйл ажиллагааны чиглэлийг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр үйл ажиллагааныхаа чиглэлээс шалтгаалаад үйлдвэрлэлийн ослын мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын санд шимтгэл төлөх хувь хэмжээг ялгамжтайгаар ингэж тогтоож өгсөн байж байгаа. Сайн дурын даатгалагчийн хувьд бол өөрийн мэдүүлсэн орлогоосоо 1 хувиар үйлдвэрлэлийн ослын мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын санд шимтгэл төлж байгаа. Тэгэхээр үйлдвэрлэлийн осол гэдэг маань даатгалагч хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцдаа ямарваа нэгэн эсрэг хүчин зүйлийн нөлөөлөлд өртөж биеийн эрүүл мэнд болон амь насаараа хохирохыг үйлдвэрлэлийн осол гэж нэрлэж байгаа. За мөн одоо тухайн даатгалагч хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцдаа богино хугацааны одоо цусрагт идэвхт буюу химийн бодисын нөлөөнд өртөж хортохыг хурц хордлого гэж нэрлэнэ. Энэ хурц хордлогыг бол үйлдвэрлэлийн осолтой адилтгаж үздэг байж байгаа. Мөн тухайн даатгалагч одоо олон жилийн хугацаанд он удаан жилийн туршид одоо хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцдаа буюу тухайн ажлыг эрхэлснээр тухайн ажлынхаа онцлогоос шалтгаалаад биеийн эрүүл мэндээрээ хохирох байдаг юм уу? Ямар нэгэн суур өвчтөй болох ийм тохиолдлыг бол мэргэжлээс шалтгаалсан өвчин гэж нэрлэж байгаа. За тэгэхээр энэ үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас үйлдвэрлэлийн осол болон хурц хордлого мэргэжлээс шалтгаалсан өвчний үед тухайн даатгалагч хөдөлмөрийн чадвараа түр болон удаан хугацаагаар алдсан тохиолдолд тэтгэвэр тэтгэмж төлбөр олгох харилцааг ингэж зохицуулдаг байгаа. За тухайн ажилтны ажлын байран дээрээ ажил үүргийг гүйцэтгэх явцад одоо гарсан осол гэмтлийг бол үйлдвэрлэлийн осол гэж үзэх нь байна. Мөн одоо ажлаа эхлэхийн өмнө буюу ажилдаа бэлтгэж байх хугацаанд мөн ажил дууссаны дараа одоо хөдөлмөрийн багаж тоног төхөөрөмжөө эмхэл зэгслэх үед гарсан мөн одоо осол гэмтлийг үйлдвэрлэлийн осолд адилтгаж үзэх ёстой. За мөн тухайн ажилтан маань, тухайн даатгалагч маань ажилдаа ирэх, ажлаасаа буцах замдаа ямарваа нэгэн гэмт халдлагад өртөх юм уу? Эсвэл одоо ослоос шалтгаалж одоо хөдөлмөрийн чадвараа алдах юм уу? Эсвэл амь насаараа хохирохыг үйлдвэрлэлийн осол гэж үздэг байна. Харин одоо тухайн ажилтны хувьд дур мэдэн одоо өгөгдсөн үүрэг даалгавраас гадна дур мэдэж өөр ажил гүйцэтгэх болон ажлын байраа орхиж яваад үйлдвэрлэлийн одоо осол гэмтэл болсон тохиолдолд нэг бол үйлдвэрлэлийн осолд үүсдэггүй байх нь мөн одоо согтууруулах хундаа мансууруулах бодис хэрэгэлсэн. За мөн одоо аюулгүй ажиллагааны одоо горим зөрчиж удирдлагаас өгсөн одоо энэ үүрэг даалгаврыг биелүүлээгүйгээс үүдсэн одоо энэ осол гэмтлийг бол үйлдвэрлэлийн осолд хамаатуулж үзэхгүй байх нэ. Мөн одоо гэмт хэрэг үлдэх үедээ өөрийнхөө биед одоо энэ гэмт хэрэгээ бол маш өөрийнхөө биед гэмтэл учруулсан байх юм бол энийг бол үйлдвэрлэлийн осол гэж үзэхгүй байх тохиолдол байдаг. За албан журмын даатгалагчийн хувьд буюу тухайн ажил олгогч дээр үйлдвэрлэлийн осол гарсан тохиолдолд тухайн ажил олгогчд байгаа үйлдвэрлэлийн ослыг судлан бүрдэх комисс гэж бол тухайн байгууллагын удирдлагаас баталсан ийм комисс бол оронтооны бус комисс бол тухайн байгууллага дээр бол байнга байх ёстой. За үйлдвэрлэлийн осол гарсан тохиолдолд тухайн ажил олгогч маань за засгийн газрын 2015 оны 269 дугаар тогтоолоор үйлдвэрлэлийн ослыг судлан бүрдэх комиссийн дүрм гэсэн энэ дүрмийн дагуу одоо үйл ажиллагаа явагдаж үйлдвэрлэлийн ослын актаа бол үлдэх шаардлагатай байгаа. За энэ дээр бол одоо энэ саяын нэрлсэн энэ дүрмэн дээр бол энэ комисс маань яаж ажиллах ёстой вэ гэдгийг бол нэг бүрчлэн зааж өгсөн юм байгаа. За энэ тухайн ажиллагч маань үйлдвэрлэлийн ослын актыг одоо бэлэн болгоод бүрдүүлээд за харьяалах орон нутгийнхаа
мэргэжлийн хяналтын байгууллагын хөдөлмөрийн хяналтын улсын байцаагчаар энэ үйлдвэрлэлийн ослын актаа хянуулаад хянан баталгаажуулснаар үйлдвэрлэлийн ослын акт бол бэлэн болж байгаа. Сайн дурын даатгалагчийн хувьд тухайн орон нутгийн засаг даргын дэргэд үйлдвэрлэлийн ослыг судлан бүртгэх комисс гэж байгаа. За энд бүртгүүлж тухайн даатгалагчийн хувьд үйлдвэрлэлийн осол болсон эсхийгээ бол тогтоолох боломжтой байгаа. За даатгалагч өөрийн цалин хөлснөөсөө бол албан журмын даатгалагчийн хувьд бол үйлдвэрлэлийн ослын даатгалын сан дээр төлөхгүй зөвхөн ажиллагч бол хөдөлмөрийн үлсний сангаас түрүүний дээр дурдсан хувь хэмжээгээр бол үйлдвэрлэлийн ослын даатгалын санд шимтгэл төлж байгаа. За даатгалагч бол үйлдвэрлэлийн ослын даатгалын сангаас бол нэгэнт үйлдвэрлэлийн осол болсон юм уу эсвэл мэргэжлээс шалтгаалсан өвчний учраас тухайн даатгалагч хөдөлмөрийн чадвараа төр болон удаан хугацаагаар алдах эсвэл амь насаараа хохирсон тохиолдолд хэд хэдэн төрлийн тэтгэвэр тэтгэмжүүдийг юм олгодог хуультай байж байгаа. За нэгдүгüрт нь бол тохиролцоогийн тэтгэвэр байгаа. Тэгэхээр ердийн өвчний улмаас хөдөлмөрийн чадвараа алдсан, ахуй ослын улмаас хөдөлмөрийн чадвараа алдсан бол тэтгэмжийн даатгалын сангаас энэ тохиролцоогийн тэтгэврийг олгодог бол харин хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцдаа ямар нэгэн сөрөг хүчин зүйлийн нөлөөлөлд өртөөд хөдөлмөрийн чадвараа удаан хугацаагаар алдахыг үйлдвэрлэлийн ослын улмаас тохиролцууллаа гэж үзнэ. Мөн хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцдаа мэргэжлээс шалтгаалсан өвчин өвчтэй болж хөдөлмөрийн чадвараа удаан хугацаагаар алдсан тохиолдолд мэргэжлээс шалтгаалсан өвчний учраас тохиролцоогийн тэтгэвэрт ингэж ордог ийм хуулийн зохицуулалт байна. За энэ үйлдвэрлэлийн ослын мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас олгож байгаа тэтгэвэр тэтгэмжийг олгох гол онцлог нь юугаар бусад төрлийн тэтгэвэр тэтгэмжүүдээс юугаар ялгаатай вэ гэхээр шинтгэл төлсөн хугацааны болцлыг бол тавьдгүй. Тухайн даатгалагч бол хөдөлмөрийн гэрээ байгуулагдаад ажилласан сайн дурын даатгалагчийн хувьд гэрээ байгуулагдаад нийгэм дадлан шимтгэл төлж эхэлсэн байх шаардлагатай. Албан журмын даатгалагчийн хувьд бол хөдөлмөрийн гэрээ байгуулагдаад нийгэм дадлан шимтгэл төлөгдсөн байх шаардлагатай байгаа. За тэгээд тухайн даатгалагч маань өвчлсөн болон хөдөлмөрийн чадвараа алдсан шалтгаан маань энэ нэрлээд байгаа үйлдвэрлэлийн осол болон мэргэжлээс шалтгаалсан өвчин байх шаардлагатай байх нэ. Тэгэхээр тохиролцоогийн тэтгэврийг тогтоохдоо түүний үйлдвэрлэлийн осолд өртөхийн өмнөх авчирсан цалингийн дунджаасан түүний хөдөлмөрийн чадвар алдсан хуваар нь тооцож энэ үйлдвэрлэлийн ослын тохиролцоогийн тэтгэврийг бол бодож олгодог байгаа. За мөн үйлдвэрлэлийн ослын улмаас юм уу мэргэжлээс шалтгаалсан өвчний улмаас хурц хордлогын улмаас нас барсан даатгалагчийн ар гэрт үлдсэн хөдөлмөрийн чадваргүй гишүүдэд тэжээгчийн алдсны тэтгэврийг олгоно. За энэ тэжээгчийн алдсны тэтгэврийг бодохдоо тухайн даатгалагчийн авч шимтгэл төлж ажиллаж байсан цалин хөлсний дунджаас нь ард нь нэг хөдөлмөрийн чадваргүй иргэн ар гэрт нь үлдсэн бол түүний цалин хөлсний дунджийн 50%-аар 2 иргэн үлдсэн бол 75%-аар 3 буюу түүнээс дээш иргэн үлдсэн бол түүний авч ажиллаж байсан цалин хөлсний дунджаас нь шууд 100%-аар бодож үйлдвэрлэлийн ослын сангаас олгох тэжээгчийн алдсны тэтгэврийг бодож олгодог хуультай байгаа. За мөн энэ дээрх төрлийн даатгалын сангаас хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмж олгоно. Мэдээж өвчлсөн байх шалтгаан хөдөлмөрийн чадвараа төр хугацаагаар алдаж өвчлсөн байх шалтгаан маань үйлдвэрлэлийн осол болон мэргэжлээс шалтгаалсан өвчин байх нэ. За бусад төрлийн нөгөө тэтгэмжийн даатгалын сангаас олгодог хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмжээс ялгаатай нь шимтгэл төлсөн хугацааны болцол тавихгүй. За мөн сүүлийн 3 сарын осолд өртөхийн өмнөх авч ажилласан 3 сарын цалингийн дунджаас нь 100%-аар тооцож өвчтэй байх хугацаанд нь хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмж олгодог ийм хуулийн зохицуулалттай байгаа. За мөн үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас хөдөлмөрийн чадварыг нөхөн сэргээхтэй холбогдсон төлбөрийг бол даатгалагчид олгодог байгаа. Хөдөлмөрийн чадварыг нөхөн сэргээхтэй холбогдсон төлбөр гэдэг маань протез, ортопедний үн байгаа. Үйлдвэрлэлийн осолд өртөөд ямар нэгэн байдлаар хөдөлмөрийн чадвараа удаан хугацаагаар алдсан тохиролцоотой болсон иргэний хиймэл эрхтэн хийлгэх протез, ортопедний үнийг үйлдвэрлэлийн ослын даатгалын сангаас бол төлж өгдөг юм хуультай байж байгаа. За мөн тухайн даатгалагч үйлдвэрлэлийн осолд өртсөн байдаг юм уу мэргэжлээс шалтгаалсан өвчний улмаас хөдөлмөрийн чадвараа төр болон удаан хугацаагаар алдсан даатгалагчийн хувьд аршаан совилд эвтэж имжлүүлсэн тохиолдолд хоногийн 30 мянган төгрөгөөр тооцож үйлдвэрлэлийн ослын даатгалын сангаас энэ төлбөрийг холбогдох төлбөрийг олгоно. Мөн энэ аршаан совилд ирж очих унааны зардлыг нийтийн унааны тарифаар бодож энэ даатгалагчид олгож нөхөж олгодог юм хуультай бид ингэж олгож явдаг байгаа. За мөн хамгийн сүүлд нь хэлэхэд бол үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний учраас тохиролцоотой болсон иргэний тохиролцоогийн тэтгэвэр авч явах хугацааны тэтгэврийн даатгалын шимтгэлийг үйлдвэрлэлийн ослын даатгалын сангаас
тэтгэврийн даатгалын санд тухайн үед мөрж байгаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс 7% тооцож ингэж шимтгэл төлснөөр тухайн одоо энэ даатгалын сангаас тахирцтуугийн тэтгэвэр авж байгаа иргэний тахирцтуугийн тэтгэвэртэй байх хугацаанд дараа нь одоо шимтгэл төлсөн хугацаанд орж тооцогдож за мөн өндөр насны тэтгэвэр тогтоогдох үед шимтгэл төлсөн хугацаа нь бол нэмэгдэж тооцогддог ийм хуультай байгаа. За та бүхэндээ үйлдвэрлэлийн ослон мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж төлбөр олгох харилцааг танилцууллаа. Та бүхэндээ нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдийн тэтгэмжийн тухай хуулийн талаарх мэдээллийг хүргье. Нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдлийн тэтгэмж маань 1994 оны 9 сарын 26-ны өдөр батлагдсан байгаа. Тэгээ 1995 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжиж байгаа. За нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдлийн тэтгэмжийн хуульд батлагдсанаас хойш 3 удаа нэмэлт өөрчлөлт орсон байгаа. Хуулийн тавч агуулгыг та бүхэндээ танилцуулъя. Хууль маань бол 11 бүлэг юм хууль байгаа. За эхлээд эрх олгох, тэгээд ажилгүйдлийн тэтгэмжийн хувь хэмжээ, ажилгүйдлийн тэтгэмжээ бүртгүүлэх, мэргэжлийн сургалтанд хамрагдах, ажилгүйдлийн тэтгэмжийг зогсоох, ажилгүйдлийн тэтгэмж авах үргэлж гаргах, шийдвэрлэх хугацаа гэсэн ийм зүйлүүдийг бол багтаасан байгаа. Мөн ажилгүйдлийн тэтгэмжийн хуулийг хэрэгжүүлэхдээ нийгмийн даатгалын тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлтөд холбогдуулаад 2015 оны 7 сарын 1-ээс бол одоо хэрэгжиж ирсэн хуулинд бол хуулийн 4-р зүйлийн 6-ад ямар нэмэлт өөрчлөлт орсон бэ гэхээр ажил олгогч иргэнтэй байгуулсан хөдөлмөрийн болон иргэний хуулийн 343, 359-р зүйл заасан гэрээний дагуу ажиллаж байгаа одоо тэтгэвэр авагч маань эрүүл мэндийн даатгалд бол шимтгэл төлөхөөс бол чөлөөлөгдөж байгаа. Мөн үндсэн ажлаасаа гадуур ажил үйлчилгээ эрхэлж байгаа иргэд маань ажилгүйдлийн тэтгэмжийн даатгалд шимтгэл төлөхөөс бас чөлөөлөгдөж байгаа. Дараагийн эрх зүйн акт нь юу аах вэ гэхээр нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын 84-р тушаал байгаа. 15 онд орсон нийгмийн даатгалын сангаас олгох нэмэлт өөрчлөлтийг бол одоо энэ нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын тушаалаар баталсан заавраар бол энэ хуулийг яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг бол одоо зохицуулж өгсөн байгаа. Үүн дээр бол ажилгүйдлийн тэтгэмжийн шинээр орсон бүх зохицуултыг бол тусгасан байгаа. Даатгуулагч маань бол ажилгүйдлийн тэтгэмж авахын тулд бол хэлцтэй хандаж өргөдөл гаргаж байгаа. Өргөдөл гаргахдаа бол нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын А152 дугаар тушаалаар баталсан өргөдлийн завгар батлах тухай энэ тушаалаар баталсан маягтаар бол өргөдлөө бол гаргаж байгаа. За мөн энэ ажилгүйдлийн тэтгэмжийг бас өшөөгөр бол хөдөлмөр эрхлэлийн тухай хуулинд бол зохицуулсан зохицуулт байдаг. Яг ажилгүй иргэн гэж ямар хүнийг хэлэх вэ гэхээр ажилгүй, ажил хийхэд бэлэн, ажил идэвхтэй хайж байгаа хөдөлмөрийн насны, хөдөлмөрийн чадвартай хүнийг бол ажилгүй иргэн гэж бол тодорхойлсон байгаа. За одоо та бүхэндээ хуулийнхаа эрхийн талаар хуулийнхаа зүйл заалтыг бол тайлбарлая. За нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдлийн тэтгэмжийг даатгуулагч маань 24 сар үүнээс сүүлийн 9 сард нь тасралтгүй төлсөн тохиолдолд ажилгүйдлийн тэтгэмж авах эрх бол анх удаа үүсэж байгаа. Үүнээс хойш даатгуулагч маань 12 сар нийгмийн даатгалын шимтгэл төлсөн тохиолдолд дахин ажилгүйдлийн тэтгэмж авах эрх үүснэ. За ажилгүйдлийн тэтгэмж бод хувь хэмжээ гэж байгаа. Даатгуулагчийн шимтгэл төлж ажилласан хугацааг харгалзан сүүлийн 3 сарын хөдөлмөрийн хүс түүнтэй адилхан орлогоосоо даатгуулагчийн ажилласан жилд ноогдох хувь хэмжээгээр тооцож энэ ажилгүйдлийн тэтгэмжийг бол бодож олгож байгаа. За ажилгүйдлийн тэтгэмжийн доод хэмжээг бол хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талд үндэсний хорооноос тогтоосон хөдөлмөрийн үлсний доод хэмжээний хэмжээгээр бол ажилгүйдлийн тэтгэмжийн доод хэмжээг бол тогтоож байгаа. Дараа нь ажилгүйдлийн тэтгэмжийг олгох хугацаа байгаа. За даатгуулагч маань ажилгүйдлийн тэтгэмжийг энэ хуулийн 6 дугаар зүйл заасны дагуу бүртгүүлсний дараагийн өдрөөс эхлэн 76 өдрийн хугацаанд бол олгоно гэж бол хуульчилсан байгаа. За энэ дээр гол нь ямар учраас энэ заалтыг бол оруулсан бэ гэхээр даатгуулагч маань одоо хөдөлмөрийн болон төрийн албаны тухай хуулиар бол ажлаас халагдсны дараа тэтгэмж авдаг. Энэ тэтгэмжийг авч дуусны дараа ажилгүйдлийн тэтгэмж авах гэсэн ийм ойлголт байсан. Үнийг бол зохицуулж ер нь бол энэ тэтгэмж авах
авах биш. Ерөнхийдөө энэ тэтгэмжийг бүр авч дуусны дараа биш. Ер нь нийгмийн даатгалд бүртгүүлсний дараагаас эхлээл ажилгүйдлийн тэтгэмжийг авч эхэлнэ гэсэн энэ зохицуултыг бол оруулсан байгаа. За ажилгүй болсноо бүртгүүлэх. За даатгуулагч маань ажлаас халагдсан даатгуулагч ажил олгогчтойгоо тооцоо хийж дууснаас хойш 14 хоногийн дотор нийгмийн даатгалын байгууллагууд бол бүртгүүлэх байгаа. Хүндэтгэн үзэх шалтгаантай бол 3 сарын дотор бүртгүүлж байгаа. За хүндэтгэн үзэх шалтгаан буюу зайлшгүй шалтгаан гэдгийг юу гэж ойлгох вэ гэхээр Монгол Улсын дээд шүүхийн 2006 оны 33 дугаар тогтоолын 28-нд зааснаар бол хүндэтгэн үзэх шалтгаанд бол байгалийн гамшиг, хорой цэрийн дэглэм тогтоосон байгалийн гамшиг болон нийтийг хамарсан гамшиг тохиолдсон. Мөн дээрээс нь зайлшгүй шалтгаан гэдэгт даатгуулагч маань одоо өвчтөн сахисан, ажил олгогчоос буруутай үйл ажиллагаанаас шалтгаалаад одоо энэ ажилгүй болсноо хугацаанд нь тодорхойлж чадаагүй гэсэн гэх мэт одоо ийм шалтгаануудыг бол зайлшгүй шалтгаанд бол авч үзэж байгаа. Нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдлийн тэтгэмжийн тухай хуульд одоо ажилгүйдлийн тэтгэмжийг зогсоох юм зүйл байгаа. За энэ нь бол одоо дараах 4 зүйлээс бол шалтгаална. За боловсролын төвшин мэргэжлийн чиглэлийг харгалзан санал болгосон ажлын байранд бол ажлахаас одоо 2 удаа татгалцсан. Мөн нийгмийн даатгалын байгууллага болон ажил олгогчоос зохион байгуулсан цалин хөлсдөө төр ажилд хүндэтгэх шалтгаангүйгээр бол ороогүй. Даатгалын байгууллагаас сургалтын зардлыг нь хариуцаж зохион байгуулсан мэргэжлийн сургалтанд хамрагдаагүй. Мөн хорих ялд эдлэх тухай шүүхийн шийдвэр гарсан энэ тохиолдолд энэ даатгуулагчийн энэ ажилгүйдлийн тэтгэмжийг зогсооно. За даатгуулагч маань ажилгүйдлийн тэтгэмж авахдаа дараах бичиг баримтыг бол бүрдүүлнэ. Үүнд түрүүн хэлсэн байгаа нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын тушаалаар баталсан өргөдлийн маягтыг бол бөглөж өгнө. Дээрээс нь иргэний үнэмлэх түүний хуулбар, гол нь ажлаас халагдсан тухайн ажил олгогчийн тушаал, одоо шийдвэр, мөн ажилгүй болсноо хөдөлмөрийн байгуулалт бүртгүүлсэн тодорхойлолт, тэтгэмжээ банкар дамжуулж авах хүсэлтэй байгаа бол банкны тухай мэдээлэлээ бас давхар бүрдүүлэх баримтанд бол давхар мэдүүлнэ. Ажилгүй болсон даатгуулагч маань бол ажилгүй байх хугацаанд бол мэргэжил болон давтан сургалтанд хамрах хэрэгтэй байгаа. За ажилгүйдлийн тэтгэмжийн болцол хангасан даатгуулагч маань даатгуулагчийн хүсэлтийг ажилгүй болохоос өмнө 6 сарын дотор мэргэжил олох болон давтан сургалтанд хамруулна. Мөн өмнө сургалтанд хамрагдсан даатгуулагч маань 2 жилийн дараа дахин давтан сургалтанд бол хамрагдахаар байгаа. Та бүхэндээ нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 16 оны 22 дугаар тогтоолоор баталсан ажилгүйдлийн даатгалын сангаас олгох журмын талаар бол танилцуулъя. За энэ журманд орсон гол өөрчлөлт нь нэгдүгээр даатгуулагч хөдөлмөрийн чадвараа алдсан, цалингүй чөлөө авсны улмаас тухайн сард бүртэн ажиллаагүй боловч ажилласан хугацаанд ноодох хөдөлмөрийн хөлснөөсөө нийгмийн даатгалын шимтгэл төлсөн бол тухайн сард шимтгэл төлснөөр тооцож одоо ажилгүйдлийн тэтгэмж авах эрх үүснэ. Өөрөөр хэлбэл энэ ямар учиртай вэ гэхлээр даатгуулагч маань хөдөлмөрийн чадвараа алдсан буюу цалингүй чөлөө авсан гэдэг нь тухайн сарда нэг 10 хоногийн хөдөлмөрийн чадвараа алдсны тэтгэмж авсан бол 10 хоногт ноогдох нийгмийн даатгалын ажил хийгээд нийгмийн даатгалын шимтгэлээ төлсөн бол энэ хүнд ажилгүйдийн тэтгэмж авах эрх үүсгэхээр ийм зохицуултыг бол оруулсан байгаа. За дараагийн зохицуулт нь даатгуулагч хүүхдээ асрах чөлөөтэй байх хугацаанд ажиллаж байсан байгууллага нь бол татан буугдсан, дампуурсан, тухайн даатгуулагч хүүхдээ асрах чөлөө олгосон тушаал шийдвэр гарсан сарын өмнөх шимтгэл төлсөн хугацаанд хуулийн болцол нөхцөлийг бол хангаж байх юм бол энэ хүнд бол ажилгүйдлийн тэтгэмж авах эрх бол үүсгэхээр зохицуулсан. За дараагийн зохицуулт нь бол хүүхдээ асрах чөлөөтэй байсан даатгуулагч нь ажилдаа эргэж орсны дараа байгууллага нь татан буугдсан буюу дампуурсан тохиолдолд одоо ажлаас халагдсан тушаал шийдвэр нь ажилгүйдлийн тэтгэмжийн тухай болцол нөхцөлийг хангаж явах юм бол бас ажилд орсны дараах сарын болон хүүхдээ асрах чөлөө авахын өмнөх сарынх нь нийлбэрээр энэ хүнд бол ажилгүйдлийн тэтгэмж авах эрх үүсгэх энэ зохицуултыг бол тусгасан байгаа. Энэхүү журмаар хөдөлмөрийн чадвар төр алдсан цалингүй чөлөө авсны улмаас тухайн сарда бүтэн ажиллаагүй болон хүүхд тасрах чөлөөтэй байх хугацаанд нь байгууллага нь татан буугдсан дампуурсан гэсэн шалтгаанаар ажилгүйдлийн тэтгэмжийн эрх үүсэж байгаа иргэдийн тэтгэмжийг одоо бодох зохицуултыг бас хийж өгсөн байгаа. Эдгээр иргэдийн тэтгэмж бодох хугацааг түүний бүтэн ажилласан 3 сарын хөдөлмөрийн хөлс түүнтэй адилах орлогоос бол бодож тооцоогоор зохицуултыг хийсэн байгаа.
журамд даатгуулагч маань хууль бусаар ажлаас халагдсан тохиолдолд шүүхэн шийдвэрээр бол ажилд эргүүлэн томилох шийдвэр гарсан тохиолдолд тухайн даатгуулагчийн нийгмийн даатгалын шимтгэлийг бол ажил олгогч нь шүүхийн шийдвэрийн дагуу санд төлж байгаа. Энэ тохиолдолд ажилгүйдлийн тэтгэмжийн авч байгаа даатгуулагчийн ажилгүйдлийн тэтгэмжийг бол санд бол буцаан төлөвлөх ийм зохицуултыг бол бас оруулсан байгаа. Ажилгүйдлийн тэтгэмжийг тогтоож олгохдоо манай байцаагч нар маань гол анхаарах асуудал бол даатгуулагч ажлаас чөлөөлөгдсөн тушаал шийдвэрийг бол үндэслэж олгож байгаа. Ийм учраас тушаал шийдвэрийн он сар дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Мөн даатгуулагч маань үндсэн ажлаасаа гадна бас давхар хэд хэдэн өөр ажил давхар гүйцэтгэх тохиолдол байдаг. Энэ тохиолдолд даатгуулагч маань үндсэн ажлаасаа халагдсан тохиолдолд ажилгүйдлийн тэтгэмж авах эрх бол бас үүсгэр байгаа. Эдгээр дээр бол бас даатгуулагч маань байцаагч нар маань бол анхаарах хэрэгтэй. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За та бүхэнд эрүүл мэнд нийгмийн даатгалын байгууллагын гадаад хамтын ажиллагаа хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд болон олон улсын гэрээ хэлцээрийн талаар танилцуулъя. За эхлээд гадаад хамтын ажиллагаа болон хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийг танилцуулъя. Эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газар нь Германы нийгмийн ослын даатгалын газартай 2013 оны 12 сард харилцан ойлголцлын санамж бичгээр гарын үсэг зурсан. За 2014 оны 5 сарын 20-нд хамтын ажиллагааны төлөвлөгөө баталсан. За энэхүү төлөвлөгөөний үндсэн агуулга нь хоёр байгууллага хамтран сургалт семинар зохион байгуулахад чиглэгдсэн байгаа юм а. 2015 оны 4 сард Ослын нийгмийн даатгалын тогтолцооны хөгжил Монгол ба Герман улсын туршлага сэдвт форумыг Улаанбаатар хотод амжилттай зохион байгуулагдсан. За энэхүү форумын үеэр зөвлөмжийг гаргасан бөгөөд энэхүү зөвлөмжийн дагуу ажлууд хийгдэж байгаа. За хэдийгээр энэхүү санамж бичгийн 2016 оны 12 сард дууссан боловч бид нэр санамж бичгээ сунгахаар ажлуудыг хийж байна. За дараагийн бидний хамтран ажилладаг байгууллага бол JICA буюу Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага юм. За энэхүү байгууллагатай бид нар хамтран 4 жилийн хугацааны төслийг хэрэгжүүлж байгаа. За энэхүү төслийн хүрээнд нийгмийн даатгалын ногдуулалт, шимтгэлийн орлого бүрдүүлэлт болон олголтын үйл ажиллагааны холбоотой ур чадварыг дээшлүүлэх үйл ажиллагаанууд явагдаж байгаа. За эрүүл мэнд нийгмийн даатгалын газар дээр 7 хоног болгон Японы нийгмийн даатгалын тогтолцоо болон олон улсын туршлагын талаар сургалт семинарыг явуулж байна. 2016 онд Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газар болон Улаанбаатар хотын дүүргүүд орон нутгийн хэлтсүүдээс нийт 14 албан хаагчийг Япон улсад сургалтанд хамруулсан. Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгтэй хамтран эрүүл мэндийн нийгмийн даатгалын шинжилэл төслийг 2011 оноос 2013 онуудад амжилттай хэрэгжүүлсэн. За үүнд дараах чиглэлийн үйл ажиллагаа явуулсан. 1-р байгууллагын хөгжлийг дэмжих, 2-р даатгуулагчийн өмнөөс чанартай тусламж үйлчилгээг худалдан авах, үйл ажиллагаа сайжруулах, 3-р эрүүл мэндийн даатгалыг урт хугацааны бодлогыг боловсруулах, 4-р эрүүл мэндийн даатгалын харилцаанд оролцогч талуудын нийгмийн зөвшөлтлийг бэхжүүлэх. Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр 3 жилийн хугацаатай тогтвортой бичил урхаа төслийг хэрэгжүүлж байна. За энэхүү төслийн хүрээнд нийгмийн даатгалын үйлчилгээг таниулах, сурталчлах, бичил уурхаачдыг нийгмийн даатгалд хамруулах зорилго бүхий сургалтуудыг нийт 12 аймагуудад одоогийн байдлаар явуулаад байна. За 2016 онд бичил уурхаа эрхэлж буй иргэдэд зориулсан видео бичлэг, бичил уурхаа бүхий сумдын байцаагч нарт зориулсан сургалтуудыг амжилттай зохион байгуулсан. Азийн хөгжлийн банктай хамтран бид нар 2 төслийг хэрэгжүүлж байгаа. Нэгдүгээр төсөл нь хүнс хичээл нийгмийн халамжийн төсөл. Энэхүү төсөл нь 2014 оны 8 сараас 2019 оны 8 сарын хооронд хэрэгжиж байна. Энэхүү төсөл нь 4 үе шаттай бөгөөд одоогоор 1-р үе шат буюу бэлтгэл үе шатын үйл ажиллагаа дуусаад байна. За хэрэгжиж байгаа 2 дахь төсөл нь эрүүл мэндийн даатгалын тогтолцоог бичүүлэх гэсэн төсөл байгаа. За энэхүү төслийг 2014 онд харилцан ойлголцлын санамж бичгийг байгуулсан.
Эрүүл мэндийн даатгалын тогтолцоог бэхжүүлэх төсөл нь 3 бүрэлдэхүүнтэй. 1-р эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн чиглэлээр чадварыг бэхжүүлэх. 2-р эрүүл мэндийн даатгалын байгууллагын хөгжил, удирдлагын тогтолцоог сайжруулснаар гүйцэтгэлийг нэмэгдүүлэх. 3-р эрүүл мэндийн даатгалын тогтолцооны засаглалыг сайжруулах. Эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газар нь олон улсын чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001 стандартын баталгаажуулалтын үйлчилгээ авахар Конконг Veritas гэсэн компанитай хамтран ажиллаж байна. Та бүхэнд олон улсын гэрээ хэлцээрийн талаар танилцуулъя. За, Монгол улсын засгийн газар нь бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Унгар улсын засгийн газартай нийгэм хангамжийн салбарт хамтран ажиллах гэрээ хэлцээрийг хэрэгжүүлж байна. За, бүгд найрамдах Солонгос улстай 2006 оны 5 сарын 8-нд нийгэм хангамжийн салбарт хамтран ажиллах засгийн газар хоорондын гэрээ хэлцээрийг байгуулсан. Солонгос улсын үндэсний тэтгэврийн корпорацтай тэтгэврийн тогтолцооны чиглэлээр хамтарч ажиллах тухай санамж бичгийг шинжилэн 2016 оны 7 сарын 18-нд байгуулсан. За, 2016 оны 3 дугаар улирлын байдлаар нийгмийн даатгалд нийт шинээр болоод гэрээгээр сунгасан иргэдийн тоо 1198 байна. За, энэхүү дэлгэцэн дээр шимтгэл төлсөн даатгуулагчдын тоог харуулж байна. За, энэ цэнхрээр онууд, улаанаар бол даатгуулагчдын тоог үзүүлсэн юм а. За, 2016 оны байдлаар 2805 даатгуулагч шимтгэл төлөөд байна. Бүгд найрамдах Унгар улстай 2011 оны 6 сарын 10-ны өдөр хоёр улсын засгийн газар хооронд хамтран ажиллах гэрээ байгуулсан. За, 2016 оны байдлаар нийт 179 иргэний Монгол улсад болон бүгд найрамдах Унгар улсад ажилласан хугацааны мэдээллийг солилцоод байна. Монгол улсын 26 иргэн сар тутам нийт 231,575 форинт буюу 1.7 сая, жилдээ 20.1 сая төгрөгийн тэтгэврийг бүгд найрамдах Унгар улсаас авч байна. Оросын холбооны улсын тухайд 1981 оны 4 сарын 6-нд байгуулсан гэрээ хэлэлцээрийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа. Гэхдээ энэхүү гэрээ хэлэлцээр нь одоо шинжлэхтгээд ажлын хэсэг байгуулан ажиллаж байна. 2015 онд 201, 2016 онд 163 иргэний материалыг хүлээн авч шийдвэрлэсэн. Бүгд найрамдах Турк улс, бүгд найрамдах Польш улстай нийгмийн хангамжийн салбарт хамтран ажиллах гэрээ хэлэлцээрийг байгуулах гээд ажлын хэсгүүд ажиллаж байна. За, бүгд найрамдах Казахстан улстай 1993 оны 10 сарын 22-нд хоёр улсын засгийн газар хамтран ажиллахаар гэрээ байгуулсан боловч энэхүү гэрээ нь 2015 оны 9 сарын 18-ны өдөр цуслагдсан. За, энэхүү гэрээг шинжлэх ажлын хэсэг яамд ажиллаж байна. Та бүхэнд эрүүл мэнд нийгмийн даатгалын байгууллагын гадаад хамтын ажиллагаа хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд олон улсын гэрээ хэлэлцээрийн талаар танилцууллаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Та бүхэнд эрүүл мэнд нийгмийн даатгалын ерхий газранд иргэдэх мэдээллийн технологийн төвийг товч танилцуулъя. Техник хангамж компьютерийн локал сүлжээ талаасаа эрүүл мэнд нийгмийн даатгалын ерхий газар, эрүүл мэндийн даатгалын бодлогын хэрэгжилтийн газар, 21 аймаг 9 дүүргийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтээс 11 тасаг гээд нийт 43 нэгжийг холбосон компьютерийн локал сүлжээнд 40 гаруй сервер компьютер, 1300 гаруй ажлын компьютер, 800 гаруй хэвлэх, ховлох төхөөрөмж, 300 орчим сүлжээний тоног төхөөрөмж болон бусад техник хангамжууд ашиглагдаж байна. 21 аймаг 9 дүүрэг бүгд эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерхий газрын төв байртай шилэн кабелийн байнгын холболтоор холбогдож хоорондоо мэдээлэл, тайлан судалгаа, бичиг баримтат болон мэдээллийн санг шилэн кабелаар цаг алдалгүй дамжуулж байна. За, та бүхэнд сүлжээний ерөнхий бүтцийн зургийг харуулж байна. За, дөрөв хэлсэн шилэн кабелийн холболт бол дүүргүүдийн хэлтсүүдтэй 10 мегагаар, аймаг тасгуудтай болохоор 1 мегагаар холбогддог. Интернетийн хувьд бол нэгдсэн нэг интернетийн сүлжээтэй хурдан 25 мега байдаг. За, манай өгөгдлийн сан бол Монгол улстай нэлээд томд ордог өгөгдлийн сан байгаа. Энэ болохоор эрүүл мэнд нийгмийн даатгалын салбарын хэмжээ нийт 20 гаруй жил хуримтлагдсан мэдээлэл нэгдсэн сан байдаг.
За 2016 онд нэгдсэн мэдээллийн санд 42.8 мянган ажил олгогч, 806.2 мянган албан журмын даатгуулагч, 225.6 мянган сайн дурын даатгуулагч, 1487.3 мянган эрүүл мэндийн даатгалыг төр хариуцах иргэд, 433.4 мянган эрүүл мэндийн шимтгэл төлөгчийн нийт 1.2 их 80 төгрөгийн шимтгэлийн орлого, 371 мянган тэтгэвэр авагч, 181.4 мянган тэтгэмж авагч, давхарцсан доогоор 5479.2 мянган эрүүл мэндийн тусламж, үйлчилгээний зардал авагч нийт 1.7 их 80 төгрөгийн зардлын мэдээлэл нэмж бүртгэгдсэн. Эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газрын вебсайт руу www.n.datgal.mn хаягаар нэвтэрч ороорой. За веб хуудсан дээр даатгуулагчид зориулсан олон төрлийн веб програм байдгийг нэг нь тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн данс шалгах веб юм а. За энэ вебээр даатгуулагч өөрийнхөө нэрийн дансны гарааны болон эцсийн үлдэгдлээ шалгах боломжтой. Мөн тэтгэвэр тогтоолт шалгах веб програм байна. За энд даатгуулагч өөрийнхөө тодорхой мэдээллийг оруулаад тэтгэврээ тооцож шалгах боломжтой. Мөн нийгмийн даатгалын цахим мэдээллийн веб байна. Энд даатгуулагч нэвтэрж ороод өөрийнхөө шимтгэл төлөлтийн болон нэрийн дансны мэдээлэл имэйл хаягаар авах боломжтой байдаг юм. Мөн төрийн үйлчилгээг иргэдэд ойртуулж байгаа нэг хэлбэр буюу нийгмийн даатгалын үйлчилгээний цахим машин, лавлгааны машин ажиллаж байгаа. За энэ лавлгааны машинаас болохоор нэрийн дансны мэдээлэл хуудас, нийгмийн даатгалын шимтгэлийн лавлгаа, ажил олгогчийн лавлгаа, халамж үйлчилгээний газарт гаргаж өгдөг лавлгаа гэсэн 4 төрлийн лавлгааг дөрвөн шуурхаа гаргаж өгч байна. Хаан банктай хамтарч сайн дурын болон эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын лавлгааны хураамжийг хаан банкны ухаалаг үйлчилгээ, ухаалаг банкар төлөх боломжтой болсон. За мөн нийгмийн даатгалын шимтгэлийн цахим системийн веб програм ажиллаж байгаа. За энэ веб програмаар ажил олгогчид өөрийнхөө харьяа дүүрэг аймгийн эрүүл мэндийн нийгмийн даатгалыг хэлтэст тайлангаа захимаар илгээх боломжтой. За эрүүл мэндийн цахим үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа. Үүнд эрүүл мэндийн даатгалын нэхэмжил илгээх систем, эмийн үний өнгөлд олгох цахим систем, мөн эмнэлэг эмийн сангаас иргэдийг эрүүл мэндийн даатгалд хамрагдсан эсхийг шалгах систем гэх мэт. Мэдээллийн нэгдсэн санд улсын бүртгэлийн ерөнхий газрын мэдээллийн сангаас иргэдийн мэдээлэл солилцож, мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөрийн төв бирж, хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний төв, худалдаа авах ажиллагааны газар, үндэсний статистикийн газар гэх мэт газруудад шаардлагатай тоо мэдээ, судалгаа гаргаж өгдөг байна. Мөн та бүхний өдөр тутам орж мэдээлэл авч явах ёстой веб програмын нэг бол энэ зар мэдээний веб програм байна. За гарсан тушаал шийдвэр, мэдээллийг цаг алдалгүй түргэн шуурхаа өргөхийн тулд энэ зар мэдээний веб програмыг ашигладаг байгаа. За зар мэдээний веб програм дээр 2012 оноос хойш гарсан бүх зар мэдээнүүд он сараараа хадгалагдж байгаа. Мөн дээрх хаягаар файл серверөөр нэвтрэн орж нийгмийн даатгалын багц програм хангамжуудын гарын авлагуудыг татаж авах боломжтой байгаа. Манай дотоод мессенжер буюу Embed мессенжерийг танилцуулъя. За Embed мессенжер руу нэвтрэхдээ өөрийнхөө аймаг дүүргийн мэдээлэл технологийн ажилтнуудаас өгсөн нэвтрэх нэр, нууц үгийг ашиглаж нэвтэрж орно. За нэвтэрж орсны дараа харахад бол таны овог нэр, хариалагдах газар хэлтээс мөн мэрэгжил гэх мэдээллүүд энэ дээр харагдана. За доошоо харуул эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын газрууд ингэж жигсэж харагдсан байна. 1 2 3 4. За 7-д нь манай мэдээлэл технологийн төв, 8-д нь нийслэлийн эрүүл мэндийн даатгалын газар, 9-д нь нийгмийн даатгалын үндэсний зөвлөл, 10 дугаараас Баянголоос ихсүүлээд дүүргүүд, доошоо явбал 20-оос ихсүүлээд аймагуд харагдаж байгаа. За тухайн газар хэлтсийн урдх энэ жижиг суман дээр дарахад тухайн газараас одоо шууд мессеж бичих боломжтой бүх хүмүүсийн жагсаалт харагдана. За харагдахдаа
тухайн хэрэглэгчийн овог нэр, гаргалагдах газар хэлтээс албан тушаал, утас, мөн мэйл хаяг зэрэг мэдээллүүд харагдана. За мэдээлэл мессеж явуулахдаа тухайн хүний нэр дээр 2 дараад бичих мессежээ бичээд энэ send гэсэн тавчийг дарахад мэдээлэл явна. За мөн мессеж явуулахаас гадна файл авсаргаж явуулах боломжтой байгаа. Ингийн тулд энэ send file гэсэн товчийг дараад за хавсаргах файлаа сонгоод окей дарна. Ингээд энэ хүн рүү таны хавсаргаж явуулсан файл явж байна гэсэн үг. Файлсны Open my embed messenger files folder руу орох юм бол бусад хүмүүсээс embed messenger ашиглаж танд илгээсэн файлууд автоматар энэ хавцанд хадгалагддаг байгаа. За my profile хэсэгт та өөрийнхөө овог нэр, албан тушаал, утас, мэйл хаяг хэмжээт мэдээллүүдийг оруулж өгөх ёстой байгаа. Мөн энэ цонхонд та өөрийнхөө embed messenger-ийнхаа нууц үгийг солих боломжтой. За шинээр өгж байгаа нууц үгээ 2 удаа давтаж оруулаад окей дарахад таны нууц үг солигдно. За мессеж цэсний broadcast pop-up мессежийг сонгуул. За хэрэглэгчд бөөнд нь мессеж явуулах боломжтой. Хэрвээ танд эрхэн байгаа бол энэ public гэсэн сонголт байх болно. За энэ мессеж гэсэн цонхонд мессежээ бичээд окей дарах юм бол бүх хэрэглэгчид буюу аймаг дүүргийн бүх хэрэглэгчид таны бичсэн мессеж очно гэсэн үг. За департмент буюу энэ газар хэлтсээр нь тус бүрдэн мессеж явуулах боломжтой. За явуулах газар хэлтсээ сонгоод мессежээ бичээд окей дарахад зөвхөн тухайн газар хэлтсээр таны бичсэн мессеж харагдана. За work group буюу ажлын хэсэгт гэсэн сонголтыг хийгээд та хэрвээ ямар нэгэн ажлын хэсэгт бүртгэлтэй бол тэр бүртгэлтэй ажлын хэсгүүдийн жагсаалт гарч ирнэ. За би үл жишээ нь одоо мэдээлэл технологийн админууд сургалтын тогтолцоог бүрдүүлэх баг, шар баг гэсэн ажлын хэсгүүд байгаа болохоор энэ ажлын хэсэгт байгаа бүх хэрэглэгчидтэй мессеж явуулах боломжтой гэсэн үг. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэнд хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлэг, хувийн ашиг сонирхол болон хөрөнгө оруулгын мэдүүлэг, ашиг сонирхлын зөрчилгөөг илэрхийлсэн болон зөрчил үүсч болцсошгүй илэрхийлсэн мэдээлэл тайлбарыг хэрхэн гаргах тухай товч тайлбарлая. За эдгээрийг гаргах эрх зүйн орчин гэх юм бол 2006 онд батлагдсан авилгын эсрэг хууль, 2012 онд батлагдсан нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилсан сэргийлэх тухай хууль болон за улсын их хурлын хууль зүйн байнгын хорогоор батлагдсан тогтоолууд мөн авилгатай тэмцэх газраас гаргасан тушаалууд бол хууль зүйн баримтчгүүд болж байгаамаа. За мэдүүлгийн төрлүүд гэх юм бол түрүүнд дурдсан хувийн ашиг сонирхлын мэдүүлэг болон хөрөнгө оруулгын мэдүүлэг, хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлэг, за ашиг сонирхлын зөрчлөөг илэрхийлсэн одоо мэдээлэл тайлбар, за сонгуул нэр дэвшигч бол бас мэдүүлэг гаргадаг байгаа. За хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлэг гэдэг нь бол шинээр ажилд орж байгаа ажилтан эрх бүхий, томилох эрх бүхий ажилтнтай бол гаргаж өгнө. Тухайн мэдүүлгийг бол авилгатай тэмцэх газарт хөргүүлсний дараа 10 хоногийн дараа бол хариу нэрх байгаа. За хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө оруулгын мэдүүлэг бол тухайн ажилтан шинээр томилогдоод 30 хоногийн дотор, за мөн жил бүрийн 2 сарын 15-ны дотор шинжилэн гаргадаг. За их хэмжээний өөрчлөлт орсон тохиолдолд бол гаргадаг байгаа. Их хэмжээний өөрчлөлт гэдэг нь бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 250 дахин үржүүлсэндээ тэнцэх хэмжээний одоо өөрчлөлт гарсан тохиолдолд мэдүүлдэг байгаа. За хувийн ашиг сонирхлын зөрчилгөө гэдгийг илэрхийлэх
мөн зөрчил үүссэн тухай мэдээлэл тайлбар гаргах гэдэг бол тухайн албан тушаалтан өөрийн эрх мэдлийн хүрээнд одоо шийдвэр гаргах болсон айлсгүй одоо үнэлгээний хорооны гишүүнээр ажиллах болсон тохиолдолд бол удирдах албан тушаалтанда гаргадаг байгаа. За мэдүүлэг гаргагчийн үүрэг бол юуны төрөнд бол мэдүүлгийг хуулийн хугацаанд үнэн зөв мэдүүлэх ёстой. За мөн одоо тухайн хөрөнгө оруулагыг одоо олсон их үүсвэрээ бол үнэн зөв мэдүүлэх ёстой. За авилгын одоо мэдээлэл янз бүрийн мэдээлэл гарах юм бол мэдүүлэх ёстой байгаа. Өмнө нь бол 10 гаруй хуудас одоо хөрөнгө оруулагын мэдүүлгийг гаргаж хэвлэж гаргаж өгдөг байсан бол баталгааны маягтыг одоо баталснаар нэг хуудас баталгааны маягтыг өөрийн одоо эрх бүхий албан тушаалтанд гаргаж өгдөг болсон байгаа. Мэдүүлэг гаргагч нь бол шинээр ажилд орчоод эрх бүхий албан тушаалтандаа хандаж өөрийнхөө эрхийг бол цахимд нээлгэнэ. За энэ цахим системд нээлгэснийхаа дараа мэйл хаяг руу нь бол нууц уг очино. Нууц уг ирсний дараа хувийн ашиг сонирхол хөрөнгө оруулагын мэдүүлгийг мэдүүлж дуусна. Мэдүүлж дуусаад баталгааны маягтаа хэвлэж эрх бүхий албан тушаалтандаа гаргаж өгнө. За эрх бүхий албан тушаалтан хөрөнгө оруулагыг хянсны дараа хэрвээ одоо хангалттай гэж үзэх юм бол дахин баталгаажилтгийг хангалтгүй засвар орохоор шаардлагатай байгаа бол баталгаажилтыг авч дахин одоо засвар хийх ёстой. За энэ хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлэг, хувийн ашиг сонирхол хөрөнгө оруулагын мэдүүлгийг одоо яагаад гаргаад байна гэвэл та төрийн албан агч болсон. Тийм учраас төрийн албан хаагчрыг ямар ч одоо ашиг сонирхлын зөрчилгүй гэдгээр бол илтгэн харуулж байгаа. За үүний хажуугаар бол үнэн зөв мэдүүлэх нь бол өөрийгөө хамгаалж байгаа нэг хэлбэр юм аа. За авилгатай тэмцэх газраас хөрөнгө оруулагын мэдүүлгийг гаргасны дараа бол хяналт шалгалт хийдэг байгаа. За хяналт шалгалтыг бол яагаад хийдэг вэ гэвэл одоо тухайн хүний тухай одоо мэдээлэл ирсэн үед хийн айлсгүй хөрөнгө оруулагынхаа их усүрийг тодорхой заагаагүй үед бол хяналт шалгалт хийн. За бодиттой үнэн зөв тайлбарлаагүй. За хөрөнгө оруулагыг хэрхэн олсон тухайга тайлбарлаагүй гэсэн ийм тохиолдлуудад бол авилгатай тэмцэх газраас хяналт шалгалт хийдэг байгаа. За хувийн ашиг сонирхлын мэдүүлэг, за хөрөнгө оруулагын мэдүүлгийг бол хугацаа хожимдуулж гаргах, за удаа дараа одоо буруу мэдээлэл гаргах зэргээр зөрчил гаргасан үед бол захиргааны арга хэмжээ авдаг байгаа. За үүнд бол сануулгах, цалингийн хуваар бууруулах, тухайн албан тушаалаас халах гэсэн ийм арга хэмжээнүүдийг авдаг байгаа. Хөрөнгө оруулагын мэдүүлгийг гаргахдаа авилгатай тэмцэх газрын IAAC цэгийн гэсэн хаягаар орж мэдүүлгээ гаргана. Энэ хаягаар одоо нэвтэрсний дараа мэдүүлгийн бүрдүүлэлтийн програм гэсэн юм цонх гарч ирнэ. За энэ дээр бол эрх бүхий албан тушаалтандаа бүртгүүлсэн мэйл хаягаа хийж, за мэйл хаяг руу нэрсэн нууц үгээ хийж одоо нэвтэрч орно. За нууц үгээ солих үед бол хариу мэйл хаяг руу хариу ирэхгүй тохиолдолд бол дараах одоо зөрчлүүд байсан байж болцсохгүй байгаа. Үүнд тухайн имэйл хаяг нь бол буруу бичсэн байгаа. За эсвэл спамд нь орсон байгаа. За имэйл хаяг нь блоклогдсон, гаднаас одоо имэйл хүлээж авахгүй гэсэн зөрчлүүд байж болцсохгүй. За хасхомыг бол 3 төрлөөр гаргана. За дотроо бол 3 хэсэгтэй мэдүүлэг гаргагчийн гэр бүлийн байдал, за хувийн ашиг сонирхлын хэсэг, за хөрөнгө оруулагын хэсэг гэсэн 3 хэсэгтэй байгаа. За эхний одоо мэдүүлэг гаргагчийн одоо танилцуулгын юм нүүр хэсгийг бүртгэл хийсний дараа энэ автоматар ордог. За үүний дараа бол цуг одоо амьдардаг гэр бүлийн гишүүд бүртгэлгүй ч гэсэн цуг амьдарж байгаа хүмүүсээ бол энэ дэр мэдүүлэх ёстой. За хамаарал бүхий этгээд гэдэг дээр эхнэр нөхрийн аав, ээж, ах トゥ заавал бичих ёстой. Мөн тусдаа гарсан хүүхэд бэр хүргэнэ бичих ёстой. Энэ мэдүүлэг гаргагчдаа нэгдмэл сонирхолтой гэвэл ашигын төлөө одоо нэгдмэл сонирхолтой үйл ажиллагаа явуулдаг этгээдийг бол бичих ёстой. За гишүүнчлэл гэдэг дээр бол ямар нэгэн төрийн бус байгууллага, сайн дурын байгууллагын гишүүн бол энэ дээр бичнэ. Хувийн ашиг сонирхол хөрөнгө оруулагын мэдүүлгийг батлагдсан маягтын даваа гаргахтаа бол ажилтнууд маань бол дараах алдааг нийтлэг гаргаад идэг. Энэ дээр бол орлого дээр зөвхөн өөрийн орлогоо бичдэг. Үүн дээр бол гэр бүлийн гишүүдийн орлогыг заавал оруулах ёстой. За энэ дээр бол хөрөнгө борлуулсны орлого, за татврын буцаан олголт гэх мэтчлэн орлогыг бол бас орхих тохиолдол байдаг. За үүнийг анхаарах хэрэгтэй. Мөн валютаар одоо үнэлэгдэх хөрөнгийг бол заавал одоо Монгол мөнгөнд шилжүүлж оруулах ёстой. За хадгаламж зээл одоо банкны дансан дээр бол хүмүүс бас гэр бүлийн гишүүдийнхаа зээл хадгаламж дансны үлдэгдлийг оруулдгүй. За үүнийг бол анхаарах хэрэгтэй.
хувийн ашиг сонирхол хөрөнгө оруулгын мэдүүлгийг бол маш хариуцлагатай гаргах ёстой. За энэ нь бол гол нь таны одоо хөрөнгийн ашиг сонирхлын зөрчлийн гол одоо нотлох баримт болдог учраас та бүхэн маш хариуцлагатай гаргах ёстой. За хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлэг. За үүнийг бол нийтийн албанд одоо томилогдохоор нэр дэвшсэн үед мөн тухайн байгууллага дотроо бол өөр ажил эрхлэхээр болсон болвол за мөн төр орлон гүйцэтгэгчээр ажиллах болсон болвол хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлгийг гаргадаг. За нэр дэвшигч бол удирдлагатай гаргаж өгнө. Удирдлага нь бол авилгатай тэмцэх газар төрүүлнэ. Авилгатай тэмцэх газраас одоо ажлын 10 хоногт багтааж хариуд өгнөлт ирдэг. За нийтийн албан томилогдохоор нэр дэвшсэн этгээд нь бол илт одоо ашиг сонирхлын зөрчилтэй байх юм бол авилгатай тэмцэх газраас албан тушаалд одоо томилдгүй албан тушаалд бууруулдаг. За дээрх зөрчлийг удаа дараа гаргасан бол нийтийн албанаас одоо халах хүртэл арга хэмжээ авдаг. Ашиг сонирхлын зөрчилгүй болон зөрчил үүсч болзошгүй үед бол мэдэгдэл тайлбарыг батлагдсан маягтын дагуу гаргаж эрх бүхий албан тушаалтандаа өгнө. Эрх бүхий албан тушаалт нь удирдах албан тушаалтандаа танилцуулна. За удирдах албан тушаалт нь хариу одоо шийдвэр гаргадаг байгаа. За та бүхэндээ хувийн ашиг сонирхол болон хөрөнгө оруулгын мэдүүлэг, хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлэг, ашиг сонирхлын зөрчилгүй болон зөрчил үүсч болзошгүйг мэдэгдэх одоо мэдэгдэл тайлбарыг хэрхэн гаргах тухай товч танилцууллаа. Анхаарал татсанд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Нийгмийн даатгалын байгууллага маань болохоор төрийн захиргааны байгууллагын статусаар ажилладаг. Хэдий боловч бидний иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгээ маань болохоор ерөөсөө үйлчлэгээний байгууллага байдаг. Тэгэхээр бид нар нийгмийн даатгалын үйлчлэгээ иргэд даатгуулагчдад чирэгдэлгүй шуурхай аль болох төргөн хүрэхийн тулд бид нарт хамгийн түрүүнд бол мэрэгжлийн ур чадвар хамгийн чухал шаардлагатай байдаг. За ганцхан мэрэгжлийн ур чадвар сайтай байгаад бид нар үйлчлэгээг бас иргэдэд сайн хүргэж чадахгүй. Тэгэхээр энэ дээрээ бид нар хамгийн гол нь найрсаг үйлчлэгийг нэмжээж иргэдийн сэтгэл ханамж хангах хэрэгтэй. Тэгэхээр байцаагч ажилтнуудынхаа энэ даатгуулагч иргэдтэй харилцааг сайжруулах зорилгоор бид нар нийгмийн даатгалын байгууллагын үйлчлүүлэгчтэй харилцах журмыг шинжилэн боловсруулж мөрдөж ажиллаж байгаа. Бид нар хамгийн гол чиглүүлж өгж байгаа зүйл маань болохоор ажлын байранд тавигдах шаардлагыг бол зааж өгсөн байгаа. За мөн даатгуулагчтай биечлэн харилцах, уцаар харилцах, цахим шуудангаар харилцах, за байцаагчдын хувцаслалт, за иргэдээс ирсэн санал гомдлыг хэрхэн шийдвэрлэх талаарх энэ хэм хэмжээнүүдийг бол энэ журмаар бид нэр зохицуулж өгсөн байгаа. За ер нь хүн иргэд танихгүй хүн ер нь хүнтэй уулзаад хамгийн түрүүнд анхны төрсэн сэтгэл болоод хизээж алдагддаггүй, яг хэвээрээ хадгалагддсан байна. Энийг болохоор сэтгэл судлаачдын хийсэн дүгнэлтээс бол гарч ирсэн байдаг байна. Тэгэхээр нийгмийн даатгалын байцаагч ажилтнууд иргэд даатгуулагчтай хамгийн анх тосч үйлчлэхдээ их зөв боловсон найрсаг үйлчлэхгүй бол иргэд тэр даатгуулагчдад бол анхны төрсэн сэтгэл бол хизээж арилдаггүй учраас бид нар хамгийн их анхаарах ёстой зүйл маань болохоор ерөөсөө харилцаан дээр хамгийн гол анхаарах шаардлагатай болоод ирж байгаа. За тэгэхээр хүн мэдээллийг хамгийн түрүүнд олж авахтаа бол ерөөсөө 55% нь болохоор харж эхний сэтгэлийг төрдөг. Тэгэхээр харснараа бол хамгийн гол мэдээлэл олж авдаг учраас байцаагч ажилтнууд маань гадаад үзэмж хувцалтан дээрээ хамгийн гол анхаарах шаардлагатай. За дараагийнх нь болохоор сонсон мэдээлэл бол 38% бол олж авдаг гэж байгаа. Тэгэхээр бид нар иргэдтэй харилцах, биечлэн харилцах, хуцаар харилцаан дээр бол маш их анхаарал тавих шаардлагатай болж ирж байгаа. За тэгэд ерөөсөө 7% бол өгөн мэдээлэл буюу бидний харилцан яриа бол эзэлдэг байна. За тэгэхээр бидний нийгмийн даатгалын байцаагч нарын хийж гүйцэтгэх ёстой ажлын салшгүй нэг хэсэг бол ерөөсөө иргэд даатгуулагчдад уцаар мэдээлэл өгөх асуудал байдаг. Тэгэхээр бид нар иргэдэд уцаар мэдээлэл өгөхдөө бол дараах шаардлагуудыг бол биелүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Уцаар ярихад гол анхаарах зүйл маань л ерөөсөө дуудлагыг удаахгүй авах шаардлагатай. Тэгэхээр бид нар журмандаа зааснаар бол утасны дуудлагыг 3-аас илүү дуудлаггүйгээр авах ёстой гэж журмалж өгсөн байгаа. За дараагийн нэг зүйл маань болохоор бид нар уцаар харилцаандаа төрүүлж бид нар мэдчлэх ёстой. Даатгуулагч иргэн цаад харилцаж байгаа хүн маань уцаад салгааг байхад төрүүлж уцаа таслахгүй гэсэн ийм шаардлагыг бол тавьж байгаа. За тэгэхээр утсаа аваад бол аль байгууллагт ажилтдаг хэн бэ? Ямар үйлчлэгээ үзүүлэх гэж байгаа вэ гэдгээ бол эхлээд тайлбарлах ёстой. За ярианыхаа төгсөлд бол ямар нэгэн элдв үг хэрэглээд дуусгахаар шаардлагатай гэж ингэж ярьж байгаа. Нийгмийн даатгалын байцаагч ажилтнууд маань болохоор үйлчлэгээний албан агчд учраас бид нар ижлэхэн жиг товцтой байх шаардлагатай гэсэн шаардлага тавьж байгаа. За тэгэхээр нийгмийн даатгалын байцаагч нарын хувьд бол ажлын дүрм товцтой батлагдсан энийгээ бол өмсч хэрэглээд явж байгаа шаардлагатай.
За энэ дүрм товцсон дээр бол анхаарах гол асуудал маань болохоор цулаан өнгийн цайвар өнгийн цамц заашгүй өмсөх шаардлагатай. Дээрэс нь энгийн утастай бол дүрм товцыг хольж өмсөхийг бол хориглоно. За дүрм товцсон дээр бол хар бараа өнгөөс өөр содон онцгой өнгөтэй ийм гутал хувцсан өмсгийг бол бас ингэж хориглолч ингэж журмалж өгсөн байгаа. За дүрм товцоо өмссөн тохиолдолд бол байцаагч ажилтнуудын хувьд бол үсээ заавал боож байхыг бол шаардна. За дээрэс нь нийгмийн даатгалын байцаагч нар дүрм товцыг гадуур аж ахуйн нэгж байгууллагаар явахдаа зөвхөн албан ажиллаар явж байгаа тохиолдолд өмсөх шаардлагатай. Янз бүрийн хувийн чөлөө зөвшөөрөл аваад хувийн ажиллаар явж байгаа тохиолдолд энгийн хувцас өмсөж хэвших нь зүйтэй. За дүрм товцоо өмсөх үед бас нэг анхаарах зүйл маань болохоор хит содон эмэг бүгж зүйлт зөөхгүй байх. За үсэндээ янз бүрийн байдлаар сор тавихгүй байх гэх мэтчлэн үйлчлэгээний байгууллагад нийтлэг тавигддаг стандартыг бол мөрдөж ажиллах нь зүйтэй. За дараагийн нэг манай байцаагч нарын анхаарах зүйл маань болохоор энэ бичиг баримт боловсруулах ажил байдаг. Тэгэхээр нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын 2015 оны А9-р тушаалаар батлагдсан баримт бичиг боловсруулах журам байдаг. Энэхүү журмын хүрээнд бол нийгмийн даатгалын байцаагч ажилтнууд өдөр тутмын ажил үүргээ гүйцэтгэхдээ баримт бичиг боловсруулах шаардлагатай байгаа. Дараагийн нэг үйлчлүүлэгчдийнхээ сэтгэл ханамжийг дээшлүүлэх бидний нэг гол чухал ажил бол даатгалынхаа санал хүсэл гомдолтой ажиллах энэ ажил байгаа. За тэгэхээр нийгмийн даатгалын хилцс болгон маань болохоор даатгалагчийн санал хүсэлтийг хүлээж авахын сувгийг бий болгосон байх шаардлагатай. За энэ даатгалагчийн мэдээлэл санал гомдлыг бол бүртгэж аваад тогтмол хугацаанд энийхээ дагуу тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэдэг байх. Эргэж авсан арга хэмжээнийхээ талаар үйлчлүүлэгчтэй эргэж мэдээлдэг энэ эргэх холбоог бий болгох тал дээр сайн ажиллах шаардлагатай байгаа. Нийгмийн даатгалын байцаагч та бүхэн нийгмийн даатгалын ажилтны ёс зүй хэм хэмжээгээ сайтар сахиж ажиллаад нийгмийн даатгалын байгууллага маань иргэдээс гомдол хүсэлт ирдэг биш дан талархал ирдэг тийм байгууллага болохын төлөө хамтдаа ажиллацгаая гэж та бүхнээсээ уриалж байна. За албан хэрэгжилтийн хичээлийн маань агуулганд төрийн албан хэрэгжилтийн заавар баримт бичиг стандартын тухай ойлголтуудыг тавьж мэдээлнэ та бүхэнд. Төрийн албан хэрэгжилтийн үндсэн зааврыг төрийн албанд ашигласнаар нэгдүгээр албан бичгийн агуулга бүтэц хэв зааврыг эзэлтгэх, баримт бичигтэй ажиллах ажлын арга хэлбэрийг боловсронгуй болгох, албан эрх төлөвлөж буй баримт бичиг эмгэгцэгт хадгалалт ашиглалтыг сайжруулах, төрийн албан хаагчтай албан бичиг боловсруулалтын төвшинг дээшлүүлэх, баримт бичгийн цахим хэлбэрээр боловсруулах, мэдээллийг хадгалах, эрж хайх, солилцох, нүслийг бүрдүүлэх, удирдлагын үйл ажиллагааг хөнгөн шуурхай бүр нөлөөтэй болгох, баримт бичгийг хурамчаар үйлдэж ашиглахаас сэргийлэх ийм ач холбогдолтой байна. Төрийн албан хэрэгжилтийг бол байгууллагын албан хаагчид албан хэрэгжилтэнд заавал мөрдөх үүрэгтэй байдаг. За ингэснээр удирдлагын үйл ажиллагааг баримтжуулах, баримт бичигтэй ажиллах ажлыг зохион байгуулах, гормыг тогтоох, түүнийг ашиглах, албан бичиг баримтыг эмхлэн бүрдүүлэх, өөрийн үйл ажиллагааны явцад баримт бичгийг хадгалах ийм ач холбогдолтой байх нэ. Ямар нэгэн материалын текст агуулсан баримт мэдээллийг баримт бичиг нь цаасан суурьтай, цахим, гэрэл зургийн зураг төслийн гэсэн дөрвөн төрөлтэй байна. За баримт бичиг нь 29 нэр төрөл байдаг. Түүнийг дотор нь захирамжилын, зохион байгуулалтын, мэдээлэл авалгааны гэж дотор 3 ангилдаг байна. Захирамжилын баримт бичиг нь дотроо 7 ангилагддаг. Захирамжилын баримт бичиг нь байгууллага албан тушаалтанд хууль тогтоомжид заасан эрх хэмжээний хүрээнд удирдлагын үндсэн чиглэлүүргээ хэрэгжүүлэх зорилгоор батлан гаргасан баримт бичгийг хэлнэ. Захирамлын баримт бичиг нь тушаал, албан шаардлага, албан даалгавар, тогтоол, шийдвэр, захирамж, зарлиг гэсэн 7 төрөлтэй байдаг бол зохион байгуулалтын баримт бичиг нь албан байгууллага албан тушаалтнаас үйл ажиллагааны тодорхой зорилтыг хэрэгжүүлэх, бусад байгууллагатай харилцах явцад үүсч хөдөлгдөж байгаа баримт бичгийг хэлнэ. Зохион байгуулалтын баримт бичиг нь илгээлт, акт, төлөвлөгөө, албан бичиг, зөвлөмж, гэрээ, тайлан, дүгнэлт, дүрм, журам, заавар, удирдамж, төсөл, хөтөлбөр, тэмдэглэл гэсэн 15 төрөлтэй байдаг. За мэдээлэл авалгааны баримт бичиг гэж мэдээлэл авалгааны зорилгоор бэлтгэгдсэн байгууллага иргэдийн үйл ажиллагааны тухай тодорхой мэдээлэл агуулсан баримт бичгийг хэлнэ. Мэдээлэл авалгааны баримт бичиг нь илтгэл, танилцуулга, тодорхой ололт, мэдээлэл, илтгэх хуудас, саналт, мэдгэгдэл гэсэн төрлүүдээс бүрднэ. За бид үйл ажиллагаанд дандаа албан бичиг хэвлэмэл хуудас хэрэглэгддэг. За хэвлэмэл хуудас гэдэг нь шаардлага хангасан стандартын баримт бичиг дээр байх ёстой бүрдлүүдийг хангасан ийм хуудсыг хэвлэмэлт хуудас гэдэг. Энэ хэвлэмэлт хуудсыг бол засгийн газар 2001 оны 44 дугаар тогтоолоор батлагдсан байдаг. Бидний хэвлэж агснаар А4, А5 гэсэн хэмжээтэй ийм хэвлэмэлт хуудас байдаг. Албан хэрэг хөтөлбөртөөр болохоор
бид бичиг баримтынхаа стандартыг заавал мөрдөж ажиллах хэрэгтэй. Энэ дээр бол бичгийн цаасны хэмжээс А5, А4 цаасны хэмжээсээ тохируулахдаа дээд захаас 20 мм-ээс доошгүй, доод захаас 20 мм-ээс доошгүй, зүүн захаас 30 мм, баруун захаас 15 мм-ээс доошгүйгээр тохируулна. Баримт бичгийг зохион бүрдүүлэхдээ ариал үсгийн фондыг ашиглан бичнэ. Бичвэрийн үсгийн хэмжээ нь 12-аас 14. Хүснэгтэн мэдээлэл бол 10-аас 12 байна. Баримт бичгийн бичвэрийг А4 хэрмэл хуудсанд бичихтэй мөр хоорондын цаг 1-ээс 1.5-аар, А5 хэрмэл хуудсанд бичвэрийн мөр хоорондын цаг 1-ээр авч бичнэ. Баримт бичгийн тэргүүг бичвэрээс мөр хоорондын цаг 2-оор, гарын үсгийн бичвэрээс мөр хоорондын цаг 3.5-аас 5-аар авч бичнэ. Бид байгаль хоорондоо албан бичгээр харилцахдаа яаж тавьвал албан бичгийг түүний зохион байгуулалтын нэгж албан тушаалтан бол хувь хүний нэр хаягаар нь явуулах ёстой. Хэрвээ байгууллага нь хаягдах гэж явуулж байгаа бол байгууллагын хаягийг одоо бүтнээр нь бичиж явуул, тавьчихсан нэрээр ингэж явуулах ёсгүй. Ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудад явуулах гэж байгаа бол жишээ нь аймагуудын засаг дарга нарт гэх мэтлэнгээр бүхэлд нь ингэж бүх байгууллагуудад нийт нэг ингэ хаялаад явахгүй албан бичгээ ингэж явуулж болно. Жишээ нь энэ нь улсын бүртгэлийн ерөнхий газарт байгууллагын хаяг бүтэн тодорхой бичиж ингэж хаяг явуулах ёстой. Батлан тухай тэмдэглэлийг хийхдээ баримт бичгийн баруун дээд буланд батлав тэмдгийг үгийнхаа голлуул бичнэ. Мөн огноогоо заавал батлсан он сар өдрөө заавал тавьсан байх учиртай. За акт дүгнэлт илтгэх хуудас танилцуулга зөвлөмжийг бичихтэй одоо баримт бичгийн нэр тэргүү бүртгэлтэйгээр бичих ёстой. Жишээ нь эрүүл мэндийн нийгэм даатгалын ерөнхий газар илтгэх хуудас дундаа зай аваад бичвэрийнхаа тэргүүг бичнэ. Тухайн тэр хуудсыг бичсэн он сар өдөр хийсэн газрынхаа огноог заавал бичих ёстой. Мөн баримт бичгийн төслийг болон төслийг эрх бүхий албан тушаалтанд зөвшөөрсөн тохиолдолд зөвшөөрөх тэмдэглэлийг эхний хуудасны баруун дээд хэсэгт мөн батлавтайгаа ижил юугаар загвараар бичих ёстой. За тэргүүг баримт бичгийн агуулгыг товч хураангуй илэрхийлсэн нэг өгүүлбэрт багтааж үеэр таслахгүй жижиг үсгээр бичнэ. Баримт бичиг тэд хэдэн асуудал тусгацсан байвал тэргүүг ерөнхий байдлаар оруулж бичнэ. Гадаад илгээх бол А5 албан бичигт бол тэргүү бичигддэггүй. Баримтын утга санааг бүрэн зөв илэрхийлсэн товч тодорхой логик тест дараалалтайгаар үг үсгийн болон хэл найруулгын алдаагүйгээр зөв бичих ёстой тэргүүг. Баримт бичигт бичвэр нь текст нь буюу хүснэгтийн хэлбэрээр байж болно. Баримт бичвэрт тавьдаг шаардлага нь баримт бичгийн утга санааг бүрэн зөв илэрхийлсэн товч тодорхой ойлгомжтой логик тест дараалалтай үг үсгийн болон хэл найруулгын алдаагүй байх ёстой. За хавсралт нь нэгдүгээр одоо тухайн хавсралтынхаа нэрийг бүтэн бичнэ. Хэдэн хуудас тавиа гэдгээ бичих ёстой. Жишээ нь эрүүл мэндийн нийгэм даатгалын ерөнхий газрын 16 үйл ажиллагааны тайлан 19 хуудастай гэх мэтлэнгээр бичих ёстой. Мөн тушаалын хавсралт нь бол даргын огноотой дугаар тушаалын хавсралт гэсэн ийм загвараар бичнэ. Баримт бичгийн гарын үсгийн бүрдэлд гарын үсгийн тайлал, гарын үсэг, албан тушаал багтана. За ижил албан тушаалд хэд хэдэн хүний хамтарч гарын үс зурхах тохиолдолд хэрнэл хуудас хэрэглэхгүй. Байгууллагын даргын эзгүүд орлож буюу албан тушаалтан болон үүрэг гүйцэгч албан тушаалын нэрийг нь бол албан тушаалын бичдэг болсон. Захирамжлалын баримт бичиг байгууллагын дарга бол заавал гарна. Захирамжлалын баримт бичиг маань гэдэг маань түрүүн гарсан 7 төрөлтэй тушаал шийдвэр гэх мэтлэнгээ 7 юу яаж байгаа. Байгууллагын даргаыг үүрэг гүйцэгч орлож байгаа тохиолдолд албан тушаал гарын үсэг, гарын үсгийн тайллыг үүрэг гүйцэгч буюу албан ёсоор орлож байгаа албан тушаалтын нэрээр нь заавал бичдэг болсон. 2011 оны 60 дугаар тогтоолоор баримт бичигт гарын үс зурхтаа гарын үсгийн голлуулж тамга тэгш тод бүрэн дарах ёстой. Өмнө нь бол албан тушаалыг нь оролцуулж дарддаг гэсэн бол одоо мөрдөж байгаа журмаар яг гарын үсгтэр нь голлуулж дарддаг болсон. За мөн албан тушаалтан орлож байгаа тохиолдолд орлож байгаа албан тушаалыг гарын үсгийн тайлалтыг бичдэг болсон. Ийг гэдэг тий ялгалыг ашиглахаа болсон байгаа. Албан эрх хөдөлтийн талаар товч мэдээлэл танилцуулаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.